цэгийг хорондоо амжилттай үйлдвэрлэж байгаа юм. Хүнд хөнгөн даацын болон мөн бууны хаар цэгийг үйлдвэрлэж байна. Эдгээр 3 төрлийн хаар цэг нь хийх технологийн хувьд өөр юм, мөн орж байгаа материалын хувьд ялгаатай юм аа. Материал тэгээд одоо нэг хүн чанарын хийж байгаа болохоор даацын хаар цэг бол их материал нь одоо арай бүх бат гэх юм уу тийм байдаг. Хөнгөн чанарын юм яг хөнгөн. Тэгээд бууны хаар цэг бол өөр тийм зориултын тийм араамтай байдаг. Тэгэхээр яг тэрүүгээр нь ерөнхийдөө одоо багтаамжнаас бол та том жижиг бууны хаар цэг бол яг нэг 3-аас 2-аас 3 цагийн гарчдаг. Ажил багтаа гэсэн үг л дээ. Хөнгөн чанарын хаар цэг бол нэг 3-аас 4 цагийн хооронд юм аа. Одоо энэ том даацын хаар цэг бол бас 5-6 цагийн хооронд юм аа. Анх хаалтайгаа хоёулаа импортыг орлохоос тусгай зориултын хаар цэгийг хийх гэж туршиж судалж байсан бол өнөөдөр хүмүүсийг сургаж ажилуулснаар 6 ажилтан тайварсан байна. Өөрсдийн юм хийж бүтээх хүсэлтэй олон авьяаслаг залуусаар эгнээгээ тэлж чадварлаг хамт олон болох зорилт тавин ажиллаж байгаамаа. Тусгай зориултын энэхүү хаар цэг хийхэд ажиллагаа их ордог байна. Тиймээс туршлагатай баг нь нэн чухал юм аа. Хөндлөн хүсэлтэй талгүй нь хамгийн гол юу вэ? Ажлын байр. Ажлын байртай бол манай холдод юу болчихсон дөө. Санхүүгийн бид нар уусаа зогсоолоо гэсэн. Манай ажлын байр л хэцүү байдаг. Тэгэл одоо төрөөсөн байранд тэгэл яг зарим нь гай уусыг юм олдонд зарим нь төрөөс нь өндөр. Таны гараа нэг хямдын бодоод тэгтэл зай талбай багсаад яг тийм хөл талцаа хөндлөлтэй. Тоног төхөөрөмчний зориултын хаар цэгийг үйлдвэрлэхдээ тоног төхөөрөмжөөс хэмжээ зөв авах хэрэгтэй байдаг байна. Альва хүнд хөнгөн даацын хаар цэг холхихгүй жиргэвч зөөлөв сайн байж дотор тоног төхөөрөмжөө эдрэл гэмтлээс хамгаалдаг байна. Порлон бол яг зөөлөвчл гэсэн үг шүү дээ. Ширтэгээр хийхээр одоо эрзэний оронд ерөнхийдөө ширтэг гэж байгаа гэсэн үг байна. Ширтэг бол эрзэнийг бол яг одоо тийм юутэй биш арай зөөлөн нэгтэй одоо хийж байгаа тоног төхөөрөмж бай одоо тэр юм зургатаас тийм хамгаалсан. Эрзэн чирэл ялгаагүй л дээ. Тэ бол ширтэг нь одоо арай одоо яг дотор талд бол угаасаа юунд бол дээр доор хоёрт нь порлоо хийчихэж байгаа байхгүй. Тэгэхээр таны камерыг бол дээр доор хоёроос ингээд хөдөлгөөнг болгочихж байгаа. Тэгээд хажуу талаас бол яг таны камерыг дээр нийтэл яг л таны камер ороод ямар ч хөдөлгөөнгүй байх хэрэгтэй байхгүй. Тэрнээс бол хөдөлгөөнтэй байвал бас камер гинтэн тийм юу. Яг камерын чинь хэмжээг нь өөртөө очиад авчин яг хэд хэдэн сантиметрийг тань дээшээ одоо юмаа салгаж хажуугаар нь хийх үү, кабель уцаа айлгууд нь хийх үү. Яг л хэмжээний дагуу л гэсэн. Тэгэхээр бол хөдлөө дээшээ одоо камерын явц ингэж дээшээ тавьж байгаад унлаа штэ. Тэгэд бол хөдөлгөөнгүй л байна гэсэн үг. Алтан бүгд компани 9 жилийн хугацаанд маш олон харилцагч байгууллагатай болсон байна. Айрам шопор бууны хаар цуудаа худалдаалдаг байна. Мөн кейс шопор худалдаалж байгаамаа. Импортоос орж ирж байгаа харилцагнаас бол манайх даваа талтай. Яг тэгвэл одоо ерөнхийдөө зүгээр яг ингэж яг манайхт яг ийм адилхан харилцагыг харах юм бол гадналаас бол яг л адилхан. Юугээрээ даваа талтай гэвэл манайх энэ панер 1 см-ийн зузаантай байдаг. Тэр орж ирж байгаа харилцаг нь бүгд 0.2 маятай бүр нэгэн одоо юу гэх юм панер юм. Тэгээд яг дотор талд хийж байгаа юмнууд ерөнхийдөө манай хамгийн сайнууд нь авчирч байна. Яг одоо энэ минь одоо ерөнхийдөө ийм юмнууд хийгддэг байхгүй юу? Одоо яг тийм импортоор орж ирж байгаа хүмүүс бол хийгдэхгүй эсвэл хийгдсэн баг хийгдэх гэсэн. Бид нар бол бүх бат байх талаас нь бүх л арга хэмжээг авсан да. Хүнд хөнгөн даацын хаар цэгийг үйлдвэрлэж зогсохгүй дунд даацын хаар цэгийг мөн үйлдвэрлэж байгаа юм. Энэхүү хаар цэгийг орон нутгийн дотор байрны сурагчид захиалгаар хийлгээс гадна оюутнууд захиалгаар их хийлгдэг байна. Тэдгээр залуучуудад зориулж гоёлын загвараар үйлдвэрлэж байна. Юу гэрэл дээ одоо эднийг бол яг телевиз одоо өөр юу гэдэг студиуд хийлгдэг. Яг нэг зориултын хаар хийчихсэн юм бол эдний энэний тал дээр бол энэ болохоор өөрөө одоо нөө орон нутгийн оюутан залуучууд ч одоо нэг юм чамдаан чиглэл явдаг шүү. Тэрний оронд хүмүүс орон нутгаас одоо захиалж байгаа ялцсан юм багхгүй. Тэгэхээр энэний юу нь болохоор яг ийм амар хараа хэвчэг оюутнууд ирээд явахаар чинь бас үзмжний өвчтөн тэгээд арай өнгө оруулж нэг ийм одоо
ялгаагүй л энийг үр хийж байгаа. Гэхдээ яг захиалагч маань одоо ийм юутэй өнгөтэй хэлгийх юм бол дээр нь энэ хоолойг наадаг байхгүй. Энэ болохоор төмөр өөрөө юм юутай төмөр байхгүй. Төмөр өндөр юм хоёр. Одоо бол ерөнхийдөө бүх юм гараар хийж байгаа. Тэгээд цаашдаа бол ерөнхийдөө автоматжуулах тийм төлөвлөгөө байгаа. Одоо шинээр гарч байгаа үйлдвэрүүд одоо ийм харьцагны үйлдвэрүүдийн тоног төхөөрөмжүүд юу шинжлэгдэж байгаа. Тийм болохоор манайх зэрийгээ дагаад бас автоматжуулах тийм бодолтой байгаа. Би өөр ерөнхийдөө нөө жижиг дунд үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийн үзэсгэлэн гэдэг Гуанжуу хотод жилд 2 удаа болдог тийм үзэсгэлэнд анх явж ирсэн. Одоо 4 дахь удаа явж байна. Тэгээд би өөрөө тэрийг үзээд өөрөө ингэж байхгүй бас бусад хүмүүстэй үзүүлэх гэсэн зорилготой бас хүн авч явдаг болсон. Тэгээд яг өөр хэрэгтэй хүмүүст нь тоног төхөөрөмжийн зуулчлах тийм үйлчлэл явуулж байгаа. Алтан богц компани гол худалдан авч нь Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа хөл мэдээллийн хэрэгсэл болох телевиз, FM, радио студиудын үндэд даацын хайрцагт гэхэд микрофон пульт хөлөө хийх зорилтоор худалдаж байна. Цаашид бараа бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг олшруулахаар, тоног төхөөрөмжөөс сайжруулахаар ажиллаж байна. Монголчууд маш олон салбарт өөрсдийн гэсэн баялагийг бүтээсээр байгаа юм. За эдгээр баялаг бүтээчтэй бид баялаг бүтээчдийг дэмжих төслөөр алдаршуулсаар байгаамаа. Тэр өнөөдрийн нэвтрүүлэг Алтан богц компани дээр сэлж та бүхэнд хүрэлээ. Нэвтрүүлгийн турш хамтдаа аж үндэсний үйлдвэрлэлд дэмжсэн та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай. Та 1919 зарын шууд нэвтрүүлэгтэй холбогдсноор эх орон даяар хамгийн олон бүртгүүлэгчтэй, хамгийн хүртээмжтэй телевиз, FM, радио сувгаар болон Монголын цааны хамгийн олон дагагчтай Facebook пэйжээр хүссэн цагтаа өөрийн зар сурталчилгааг түгээх боломжийг 1919 мэдээлэл төвийн зарын нутагт олгож байна. Өдрийн мэнд үзэгчдээ шууд нэвтрүүлэг манайг одоо 1919 мэдээллийн лавлагын дуудлагын төвлөрөөс та бүхэндээ шууд нэвтрүүлгээ маслын зарим шийдвэрлэх болон 1919 мэдээллийн лавлах пэйж хуудсан дээрээ лайв хэлбэрээр та бүхэндээ сошиал хэрэглэгчдэд зориулаад бас та бүхэндээ зарлах боломжийг олгож байгаа юм шүү. Үзэгч та бүхэн манайг одоо 1919 тавилан холбогдоод хөтлөгчтэйгээ холбогдож холбогдсноор таны дуу хоолойгоор болон хөтлөгчийн дуу хоолойгоор эх орондоо зараа зарлахаас гадна за шууд нэвтрүүлэг ажлын баган дээр мессежээр урсгаж өгнө. За мөн доор ба урсгал зараар бас нэг удаа энэ төвштэй та бүхний зарыг бас зарлах боломжийг олгож байгаа юм шүү. За өгсөн зарууд их тамир шинэ 7 хоногийн зарын сонин буюу 1919 мэдээллийн лавлагаас сэдэн гаргадаг энэхүү зарын сонин болон мөн 1919 зар цэгийн гэсэн зарын сайтн дээр тус тус байршуулах боломжийг та бүхэндээс олгож байгаа юм аа. За шууд нэвтрүүлэг манаас масклс дээр 30 минутын хугацаатай буюу бас 15 цагаас эхэлсэн шууд нэвтрүүлэг маань 15 цаг 20 минутаас эхэлсэн шууд нэвтрүүлэг манаас 15 цаг 50 минут хүртэл та бүхэнтэйгээ хамтаа шууд нэвтрүүлгээр бас та бүхний зарыг зарлах боломжийг олгож байгаа юм аа. За үзэгчтэйгээ буюу шинээр өгсөн шинэхэн зараадаас та бүхэндээ дуулгыг хаягдвал төмөр эвдэрхийн машин хаягаар очиж явна. Харилцагчны дугаар нь 88 8 70 33 88 8 70 33 гэсэн дугаар байна. За садуу хорооллын урд талдаа дарханы хийгийн нэг давхад орц цагаар эмэгтэй, эрэгтэй бүх төрлийн гутлнууд хэмжсаарж байна. За эрэгтэй эмэгтэй хүүхдийн бүх төрлийн өвлийн гутлал шинээр ирлээ. Цагийнхаа дараа нь өглөө 22 цаг өглөөнөөс бас 22 цаг хүртэл ажиллана. Харилцаасны дугаар нь 89 81 41 19 63 59 91 19 63 59 гэсэн дугаар шүү. Холбогдлоо.
За үзэгч маань холбогдож эхэлж байна. За сайн маань өдрийн төргий. За үзэгч манаас холбогдсоо мдээгүй бас утсан тасарчих шиг боллоо. За дахин холбогдож орж ирээд утсаа за шинээр өгч байгаа бол утасныхаа зараа хэлээд бас өмнө нь өгчсэн заруудаас та бүхэн манаас утасныхаа дугаарыг хэлээд бас зараа зарлуулаад явах бас боломжтой юм аа. За сайн өгсөн байна. За 250 мм диаметртэй за PVS хоолой за 3-аас 4 м. За метр 20,000 100 гаруй метр байна. Ханийн зузаан 8 м бөөнөр надвал ярилцсана гэсэн байна. Харилцагчны дугаар нь 99 20 60 99 20 60 гэсэн байна. За самана холбогдлоо. Малчин ажилд авах уу тий? За ойлголоо. За малчин ажилд авна гээд. За дугаараа дахиад нэг хэлээрээ яриасаа сонсохгүй шүү. 98 80 28 50. За 98 80 28 50 юм байна. Зөв үү? Тийм. За ойлголоо. Өөр нэмэх дугаар байсан уу? За ойлголоо. Малчин ажилд авна харилцагчны дугаар нь 98 80 28 50 98 80 28 50. За үзэгчийнхээ зарыг хүлээн авсан шууд нэвтрүүлгийн ажлын баган дээрээс мессежээр орсож өглөө. За шууд нэвтрүүлэгтээ яг одоо өгч байгаа зарууд ихтэй яг одоо шууд нэвтрүүлэг буюу масс эзэн зарав шийдвэрлэх болон за лайв хэлбэр буюу сошиал хэлбэртэй зориулаад та бүхний зарыг зарлуулж өгч байгаа. За масс эзэн ажлын баган дээр мессежээр орсож өгөн мөн доор ба өрсөлдөг зараад бас нэг удаа хэлтэмжтэй та бүхний зарыг бас зарлуулж боломжийг олгож байгаа юм шүү. За яг одоо өгч байгаа үзэгчдийнхээ заруудыг шинээр өгч байгаа заруудыг дараа 7 хоногийн бим гаргийн бас шинэ дугаар дээр та бүхний зарыг бас сонин дээр бас нийлүүлэн мөн 1900 дээр зар цэгийн гэсэн зарын сайтн дээр тус байршуулах байгаа юм шүү. За металл хайгч зар нь мал оролцуулж болон харилцагчны дугаар нь 8018 88 80 8018 80 5 хантай иж бүрэн 90 гэр зар нь харилцагчны дугаар нь 8011 50 67 8011 50 67 гэсэн байна. За менежер ажил даван 50 дахь шаардлага англи хэлний мэдлэгтэй жолооны үнэлэгтэй байх. Хаяг сонгархан төр автомобилчилгааны баруун талдаа харилцагчны дугаар нь 85 55 18 88 85 55 18 81 гэсэн зорыг нь авлаа. Захимаар өмчлсөн газар хөөрг өрсөлж авна. харилцагчны дугаар нь 89 4 79 89 4 79 гэсэн байна. Зар нь хүлээн авсан шүү. За 2004 оны за үзэгч аваа дараа нь танилцуулаад өгье. За самана холбогдлоо. 8855 11 06. За төслийн зах худалдаа Java-н харилцагчны дугаар нь 8855 11 6 8855 11 6 холбогдсон баярлалаа. За үзэгчийн зарыг мэдээлэл хүлээн авсан шууд нэвтрүүлгийн ажлын баган дээр яг одоо мессеж хэлбэр бас сууж өгөх гэж байна. Үзэгч та бүхэн манайг одоо зараа үлдээгээд та бүхэн манаас 15 тусгай дугаартаас мессеж хэлбэрээр та бүхэн маань зараа ирүүлсэн тохиолдолд та бүхний зарыг бас яг одоо шууд нэвтрүүлгийн ажлын баган дээр мессеж хэлбэрээр бас гарах боломжийг бас олгож байгаа шүү. За сайн минутаа холбогдлоо. 90 70 за ойлголоо. За Баянзар хотын офицерт 2018 оны 3 сард ашиглалтанд орсон 36 айлын орон сууцны 9 давхрын 2 давхар дурагшаага харсан 2 баруун харсан 2 цонхтой за 3 өрөө шинэ байрыг зарна. Харилцагчны дугаар нь 99 20 99 20 70 гэсэн байна. За үзэгчийн зарыг тавлаа авсан шууд нэвтрүүлгийн бас хажуудлын багнан дээр мессежээр бас урсгаж өглөө. За үзэгч та бүхэн маань ч гэсэн яг одоо амжирч холбогдоод зартай холбоотой мэдээлэл авлагаа болон олсон гэсэн бичгэнтэй авлага мэдээлэлээс дараа зарлахаас боломжийг олгож байгаа. За та бүхэн манаас хөтлөгчтэйгээ холбогдсоор зөвхөн зартай холбоотой мэдээлэл авлагаа болон олсон гэсэн бичгэнтэй авлага мэдээлэл авах боломжтой. За бусад төрлийн авлага мэдээлэл буюу алан газрын хаяг байршил цагийн хуваар үзэр өөрчлөлт болон цагаарын мэдээ мөн хаштай холбоотой зэрэг цаг ихтэй холбоотой зэрэг бүх төрлийн мэдээлэл авлагаа та бүхэн маань 1900-аас талах холбогдоод хөтлөгчтэйгээ холбогдохгүйгээр зөвхөн миний сууж байгаа мэдээллийн ажилтнуудаас та бүхэн маань цаг үетэй холбоотой зэрэг бүх төрлийн мэдээлэл авлагаа та бүхэн маань асууж авах боломжтой юм шүү.
За та бүхэндээс зараас гадна бас хөтлөгч нар маань бас цаг үетэй холбоотой бас багахан гэсэн мэдээллийг та бүхэндээс хүргэж байгаа. За шат тэмдэглэлийн талаар та бүхэндээс тайлбарлаж өгье гэж бодож байна. За шат тэмдэглэлийн эхний ээлжид нийслэлийн 4 томоохон уулзалтаар хийж байна. Цэцэг төвийн уулзар болон цаг уурын уулзар, багшийн дээдийн уулзар, байгалийн түүхийн музейн уулзараар бас шат тэмдэглэл хийж байна. За шат тэмдэглэлийн заалтан уулзарыг бүрэн гүйцэд нэвтрэн гарах боломжийг хязгаарласан төвчрөл саатал бий болсон. Үед за жолооч уулзар руу нэвтрэх давуу эрэхтэй буюу зөвшөөрсөн гэрлэн тохиолсож байгаа эсгээс үл хамааран уулзар руу орохыг хориглоно гэж заажээ. За энэхүү мэдээллийг та бүхэн маань ч гэсэн хэднээс бас мөрөгдөгдөж эхлэхий гэдгийг нь та бүхэн маань ч гэсэн яг бас 1917 холбогдоод хөтлөгчтэйгээ холбогдохгүйгээр зөвхөн операторуудаас та бүхэн маань мэдээлэл авалгаануудаа бас цаг алдалгүй төрхөөр шуурхай авах бүрэн боломжтой юм шүү. За 5 литрийн орос хөнгөн цагаан гастрол худалдаж явна. Харилцаасны дугаар нь 997418 техник 88 техтав 71 34 88 техтав 71 34 гэсэн байна. За эрчүүдийн буур давсаг түрүү булчирхан өрөвсөл бэлгийн сурларлыг эмчлэх Боховын хорхоо өснөд бэлтгэл зарж байна. Харилцаасны дугаар нь 99104652 99104652 гэсэн байна шүү. За үзэгчдээ заруулагаас эхнээс нь бас уншиж танилцуулъя. Зяасан манай холбогдлоо. Атомдар тийм аа. За зарыг бичиж аваа ямар зарах вэ та? За. Али баба дикомын Монгол халдвар төлөвлөсөн газар. Али баба юм уу те? Тий, Али баба. За. Монгол дахь төлөөлөгчийн компаниас албан бусдын төлөөлөгчийн компаниас албан ёсны гэж хэлэх юм байна тас. За. За өөрөө бичиж гоо. За ярианаас өөрийнхөө сонсогдохоо болчиход их юм. За тэгээ. Таны хүссэн бараг. За таны хүссэн бараг 5-аас 7 хоногийн хугацаанд 5-аас 7 хоногийн хугацаанд дэлхийн аль ч орноос Долоогоос 14-ний хугацаанд 7-аас 14 оны юм байна. За ойлголаа. Тий. За. Оруулж ирнэ. Аль ч орноос оруулж ирнэ те? Тий. За өөр нэмэх зүйл ээ нөө эсвэл дугаараа хэлэх үү? Яг энэ дугаараар л бичиж тий. Дугаарнаас харагддаггүй шүү. 88 97 94 94 гэсэн үг юм байна те? За танай компани бас нэр гэж ямар нэртэй байгаа вэ? Юу? За компанийн нэр нь ямар нэртэй вэ? Танаа дээр бүртгүүлсэн байгаа. Манай дээр за компанийн нэр нь бас хэрэгтэй байгаа хгүй яг одоо та хэлээд өгөшдөгөө. Digital learning. Digital learning. Learning на? Тий, learning. Learning юм байна те? За. Тий. За. За ойлголаа зарыг хөл авсан амжилтсэ. За. За амжилтсэ. За. За Alibaba Монголын албан ёсны төлөөлөгчийн компаниас таны хүссэн барааг 5-аас 14 хоногийн хугацаанд аль ч орноос оруулж ирнэ. Харилцаасны дугаар нь 88 97 97 94 88 97 97 94 гэсэн байна шүү. За өдөрчийнхээ заруудыг шууд нэвтрүүлэг дээр хүлээн аваад шууд нэвтрүүлгийн ажлын баган дээрээс та бүхний зараагаас мессеж хэлбэрээр болцоож өгч байна. За шууд нэвтрүүлэг манаас масклиз дээр та бүхэнтэйгээ хамт 30 минутын хугацаатай хамт байж та бүхний зараагаас зарлуулж өгөх зартай холбоотой мэдээлэл авалгаа болон олсон гэсэн бичгийн лавлаантай бас хариуж өгөхөөр яг одоо бас шууд нэвтрүүлэг манаас явж байгаа. Та бүхэн маань зөвхөн хөтлөгчтэйгээ холбогдсоноор зөвхөн бас зартай холбоотой мэдээлэл авалгааг асуух боломжтой гэдгийг та бүхэн манаас санах ёстой шүү. За Олимпиадын супер тасвартай 46 м квадрат 2 өрөө байр зар нь 100 сая төгрөг. Харилцаасны дугаар нь 992058 99208258 гэсэн дугаар байна. За Баян хошоон барилалтай цэвэр усны үйлдвэрт худалдааны төлөөлөгч, жолооч, борлуулагч ажилд авна.
Харилцаасны дугаар нь 88 12 техник, 88 техник 95 техник, 89 техник 27 38, 89 техник 27 38. За жамсранд орж овогтой улаан банд жолооны үнэлэг захин үнэлэг гих тулсан тул олсон хүн холбоо барьнуу шагналтай харилцаасны дугаараа 99 82 87 22 99 70 65 53 99 70 65 53. За Toyota Prius 10 хот нүшнийг зарам харилцаасны дугаар нь 95 тэгтав 22 47 95 тэгтав 22 47 гэсэн байна. За бүх төрлийн тавилга угсар засвар засан харилцаасны дугаар нь 96 техник 76 64 94 55 76 64 94 55 76 64. Захимаар өмчлсөн газар худалдаж явна хөөргөж салсан харилцаасны дугаар нь 89 тэгтэг 70 сайн мэнэ холбогдлоо. 88 55 11 За төслийн зөв худалдаж явна харилцаасны дугаар нь 88 55 11 тэг 6 88 55 11 тэг 6. За өчигөө зарыг хүлээн авсан. Холбогдлоо. За үзэж маань холбогдож байна. Сайн мэнэ өдрийн мэнд үргээ. 901 За тэгээ series зайлглаа. За уурхайд ажиллах талх нарын боовчин ажил даван харилцаасны дугаар нь 90 техник тэгээ series 90 техник тэгээ series. Уулзангийн ажилдаг уурхайд excavator operator MT86 дампи оператор бульдозерын оператор тусдаас ажил даван харилцаасны дугаар нь 90 техник тэгээ series гэсэн байна. За баяжуулгын үйлдвэрийн цахилгаанчин тоноо төхөөрөмжийн засварчин автын цахилгаанчин тусдаас ажил даван харилцаасны дугаар нь 90 техник тэгээ series. Зарын лавла. За баярлаа. За үзэгчдээ зарим шууд нэвтрүүлэг дээр хүлээн авсан шууд нэвтрүүлэг ажлын баган дээрээс мессеж дээр бас сонсгож өгч байна. Холбогдлоо. За сайн байна уу шууд зарим нэвтрүүлэгтэй холбогдсон байх шүү. Энд хөдөө ажиллах боломжтой виза английн жолооч ажиллана. За бичээд авъя. Ажиллах боломжтой гэж хэлэх юм байна те хөдөө. За виза ангlisтай жолоочтой. За жолооч ажилд авна өөр нэмэх зүйлээ нөө зар дээр эсвэл дугаараа хэлэхөө. 90 Өөр нэмэх дугаар байгаа юу? Байхгүй. За ойлголоо. Хөдөө ажиллах боломжтой БЦ ангилалтай жолооч ажилд авна. Харилцаасны дугаар нь 99 95 14. За зөвчигээ зарыг хүлээн авсан шууд нэвтрүүлэг ажлын баган За мөн зарын сонин болон за яг одоо шууд нэвтрүүлэг маань маслер дээр та бүхний зарыг зарлаж байна. За бэлэн бизнестэй яа үзэгч байгаа дараа нь танилцуулъя. За холбоорой. Сайн байна уу өдрийн мэнд үргээ? Өдрийн мэнд. За ямар зарах вэ та? За барилгын харуул сонгон шалгаруулж ажил таавна. Барилгын харуул нэг гараанд 40,000 төгрөг. Насны эдгээр 25-д 25-аас 40 насны. За эрэгтэй үү? 25-аас 40 насны эрэгтэй. Тий. За ингээд зам босноо нэмэх зүйлээс нөө? Багтаа юм жаа. За дугаар хэлээрэй. Дугаар хэлээрэй хичээл. 88.63. 88.63 20. За шууд нэвтрүүлэг яг одоо масклес дээр явж байгаа. Таны зарыг масклес дээр зарлаж өгье. За дараа 7 хоногийн бие гарагт дарах зарын сан дээрээс гаргаж өгнө. Мөн 1900 зарыг зар цэгмэн гэсэн зарын сайтн дээр байршина. За баярлаа. За барилгын харуул сонгон шалгаруулж ажилд авна. Нэг гараанд 40,000 төгрөг 25-аас 40 насны эрэгтэй байх. Харилцаасны дугаар нь 88.63 20 88.63 20 гэсэн байна шүү. За өчигөө заруудыг шууд нэвтрүүлэг дээр хүлээн аваад шууд нэвтрүүлэг ажлын маань дээр мессеж дээр сууж өгсөн байна. За мөн доор ба урсдаг зараад бас нэг удаагийн дамжтай та бүхний зарыг бас урсгаж бас зарлаж өгсөн байна шүү.
За бэлэн бизнестэй багтын шинэ гэмтлийн хойно зам дагуу 8 нэрийн хүнсний дэлгүүр 6 түвшний гараж суурьтай 2 суудалтай өсчөнтэй 7 айлын нийтийн байр 523 м квадрат газартай бичгэрэнтэн бүрэн цэвэр бохроо шийдсэн 380 тагтай объектыг зарна. Үүн 350 саяас харилцаасны дугаар нь 9981 29 6 гэсэн мэт шүү. За дуудлагын жолооч ажил 5 харилцаасны дугаар нь 99 32 13 99 32 13. За явган замын хашлах зар нь за 20 карцхан 50 буюу 8 см зузаантай харилцаасны дугаар нь за өдөгчмэнээс уучрал овка хэрэглэгчмэнээс зарынхаа усныхаа дугаарыгаас тоог нь бас дутуу бас илгээсэн байна. Цифринаас дутуу илгээсэн учраас бас зарынхаа усныхаа дугаарыгаас хамт буюу бас гүйцэтгэж бичээд таны зар зарлах боломжтой юм шүү. За дэлхийн буурхий биш гэдэг ном худалдаж явна. Харилцаасны дугаар нь 93 39 92 88 93 39 92 88 гэсэн байна. Зяасан манай шонтролтой холбогдсон байх шүү. 99-20-70. За ойлголоо. За Баянзүрх төр офицерт 2018 оны 3 сард ашиглалтанд орсон 36 айлын орон сууц 9 давхрын 2 дахь урагшаа арсан 2 баруун харсан 2 буюу за шинэ 3 өрөө байр зарна. Харилцаасны дугаар нь 99-20-70 гэсэн байна шүү. За та бүхэн манаас шууд нэвтрүүлгээр нэгэн холбогдож байгаа юм чинь за бас үйлчлэгчийн зүгээс таны зараагаас уншиж дуусныхаа дараа бас уцаа салгаарай. За уцаа салгасны дараа буюу харыг хэрэглэгч манаас автоматар шуудаас холбогдож орж ирдэг учраас зарим тохиолдолд зарыг нь бас гүйцэж бас уншихгүй тохиолдолд гардаг байгаа шүү. За авандаа цэвэр усны сав үлээгч худалдагч явна. Харилцаасны дугаар нь 9645 88 77 9645 88 77 гэсэн байна. За явган замын хашлах зар нь за 20 карцхан 50.8 см зузаантай харилцаасны дугаар нь 94 90 94 98 94 90 94 98 зарыг нь үл авсан. За санаа холбогдлоо. Сэмэнэ 88 14 гэсэн дугаар дээр зарыг сэргийдэг үү? За ойлголоо. За металл басаатан дээр ажиллах ажилчид ажилд яаралт авна. Харилцаасны дугаар нь 88 14 48 94 46 88 88 гэсэн байна. За эхний зар нь шүү. Бас олон зар ах шиг байна те. За урлагчийн ажилд яаралт авна. Харилцаасны дугаар нь 96 46 88 88. За 88 14 48 гэсэн байна. За сүүлийн зар нь Дагнуурчин ажилд яаралт авна. Харилцаасны дугаар нь 88 14 48 94 46 88 88 гэсэн байна. За дараагийн холбоолтоор бас дараагийн заруудаа сонгуулаарай. Амжилт хүсье. За ойлголоо байна. За баярлалаа. За өдөрчнийхээ заруудыг шууд нэвтрүүлэг дээр хүлээн аваад шууд нэвтрүүлгийн ажлын баган дээр бас заруудыг нас орсож өгсөн байна. За миний стар сургалтын төвөө математик 1-ээс 12, монгол хэл 1-ээс 5 дахь ангийн хичээлийн хоцрогдол арилгаж гүнзгээрэлсэн төлбөр нь 55-аас 75 мянган төгрөгийн хоронд хаяг 1-р хороолол. Харилцаасны дугаараа 88 9 15 90-ээс 88 9 15 99 гэсэн дугаар шүү. За залуучуудын хөлбөр зуршлал төвөөс ажил олгогч байгууллагатай хамтарч ажиллах хүсэлтэй байгууллага тул та бүхний ажлын байраа зарах за боломжтой гэсэн маань ажилдаа орлоготой бүтээл Монгол залуус харилцаасны дугаар нь 94 32 18 14 90 32 18 14 80 32 18 14 гэсэн маань зарыг нь үл авлаа. За явуулагчдын заруудыг бүгдийг нь уншиж танилцууллаа. За шаварчийн ажил давна өвөл ажиллана. За нийгмийн даатгал шинтгэл болон эрүүл мэндийн даатгал төлөгдөн хоол унаатай цалин сард 2 олгоодон гэрээ байгуулна. Харилцаасны дугаараа 86 4 41 50-ээс 86 4 41 50-ээс гэсэн дугаараа шүү. Зарад нь л авсан. Холбогдлоо. За яаж манаас холбогдож байна? За санаа холбогдлоо. 8855.16 юу? За ойлголоо. Төслийн зөв хөдөлтөж явна харилцаасны дугаар нь 8855.16 8855.16 гэсэн байна. За өчигшээ зараг авлаа.
За үзэгчийнхээ зарим шууд нэвтрүүлэгтээ хүлээн аваад шууд нэвтрүүлгийн ажлын баган дээрээс мессежээр орсож өгсөн. За буудалд ресепшн ажил давна харилцуулсан дугаар нь 9919 96 36 99 96 36 гэсэн дугаараа шүү. За манай 88 10 дэх дугаарыг худалдаж явна. Харилцуулсан дугаар нь 88 70 80 52 88 70 80 52 гэсэн байна. За хаавал дөрөв 19 сар хороолол 2-ороо галтгаа тусдаа байрыг зарна. Харилцуулсан дугаар нь 94 тэгдүрүү 21 99 94 тэгдүрүү 21 99. За комменттэй ирүүлсэн үзэгчдийн зарыг хүлээн авч байна. За явган замын хашлаг зарж байна. Харилцуулсан дугаар нь 86 22 95 тэгнэ. 86 22 95 тэгнэ. За Баянзүрх 16 дахь хороолол 3-ороо байр заран цэцэрлэг сургууль бүх хөөшлөнд ойрхон галт тоогоо 0 ван евро тусдаа харилцуулсан дугаараа 88 71 70 73 88 71 70 73 гэсэн дугаараа шүү. За олон судлалын дээд сургуулийн дэрэгдэх философи бус төрийн шинжилгээний ангидын төлбөрөөс суралцуулах 2 дэг бүртгэж эхэллээ. Харилцуулсан дугаар нь 99 16 99 46 88 11 36 20 88 11 36 20. За кино театр дүүжлэгч ажил давна. Харилцуулсан дугаар нь 99 12 41 99 10 92 41. За шууд зарим нэвтрүүлэг маань одоо 1900 тэм мэдээллийн лавлахын дуулахын төвдөрөөс та бүхэндээ шууд нэвтрүүлэг хүргэж байна. Үзэгч та бүхэн маань одоо 1900 тайлбар холбогдоод хөтлөгчтэйгээ холбогдож холбогдсноор таны дуу хоолойгоор бодлого хөтлөгчийн дуу хоолойгоор их орон дээр зараа залруулахаас гадна за шууд нэвтрүүлгийн ажлын багнан дээр мессеж хэлбэрсэн. За мөн доогоор ба урсдаг зараад бас нэг удаагийн тутамжтай та бүхний зарыг урсгаж бас зарлаж боломжийг бас олгож байгаа юм шүү. За шууд нэвтрүүлэг маань өндөрлөхөд яг одоо 5 минутын хугацаа үлдсэн байна. Зөвхөн та бүхэн ч гэсэн бас энэ 5 минутанд амжиж холбогдоод зарт холбоотой мэдээлэл авлагаа болон олсон гэсэн бишгээрэнтэй авлага мэдээлэл асуух боломжтой. Та бүхэн маань бусад төрлийн авлага мэдээлэл асуухыг хүсвэл 1900 тавилга холбогдоод за миний хайлт сууж байгаа мэдээллийн ажилтнуудаас буюу зөвхөн операторуудаас та бүхэн маань мэдээлэл авлагаа цаг алдуулгыг түргэн шуурхаа бас авах боломжийг та бүхэндээ олгож байна. За хөтлөгч шалгаруулж ажил давна. Харилцуулсан дугаар нь 94 тэгээс 19 94 тэгээс 19. Автомашин процессын шуурхай зээл олгож байна. Жиж орлого нотлохгүй, зээл судлахгүй. Урьдчилгаа 50%, зээлийн хүн 2.5-аас 2.9%. За удашаага даран танилцуулсан сайн байна холбогдлоо. За зарыг бичиж авъя хэлээрэй. За яран тасалдаад шүү дахиад хэлээрэй. 265 15 өвсний 4 ширхэг дуу авнаа. 65 15 юм байна те. Өвлийн 4 ширхэг дуугаалдаж яваа. Өвлийн 4 ширхэг дуу авнаа. За өөр нэмэх зүйлээ ингэ болцсноо. Болтой. Дугаараа хэлээрэй. 9268. 9268. Өөр нэмэх дугаараа энэ үү? Нэгэ болцсноо эсвэл? Боллоо. За ойлголоо. 205 65 15 та өвлийн 4 ширхэг дугуй худалдаж явна. Харилцуулсан дугаар нь 99 тэгнэг 92 68. Зарын нөлөө авлаа амжилтсаа. За баярлаа. За үзэгчгээ зараагаас шууд нэвтрүүлэг дээр хүлээн аваад шууд нэвтрүүлгийн хажуудлын баанан дээрээс мессеж дээр бас сонсгож өгсөн. За автомашин процессын шуурхай зээл олгож байна гэж орлого нотлохгүй, зээл судлахгүй, урьдчилгаа 50%, зээлийн хувь 2.5-аас 2.9%, зээлийн хугацаа 1-ээс 12 сар хүртэл нэмэлт шаардахгүй. Автомашинаа сонгоод зөвхөн цахим үйлдэлтэйг ирэхэд болно. Харилцуулсны дугаар нь 88 тэг 2 22 22, 86 тэг 2 22 22 гэсэн дугаараа шүү. За дэгрээ сургалтын туун Япон, Сингапур, Урмас арга барилаар эрэгтэй эмэгтэй өвчнээ 14 хоногийн эрчимжүүлсэн өнгөө сургалтанд урьж байна. За барьцаа төлбөр 50,000 төгрөг. За жишээ сургалт дуусны дараа барьцаа төлбөрийг 100% буцаа олгоно. Харилцуулсан дугаар нь 91 91 77 91 91 91 77 91 гэсэн дугаараа шүү. За үзэгч та бүхэндээ яг одоо шууд нэвтрүүлэг манаас 1910-аас мэдээлэл авлагын дуулаан төдөрөөс та бүхэндээ шууд нэвтрүүлгээ дамжуулах хүргэж байна. Та бүхэн ч гэсэн яг одоо комменттэй зараа үлдээгээд болон 1910-аас холбогдоод зараа зарлах боломжтой юм шүү.
За шууд нэвтрүүлэг манаас өндөрлөхөд яг одоо 2 минутын хугацаа болсон байна. Үзэгч та бүхэн зөвхөн хөтлөгчтэйгээ холбосноор зартай холбоотой мэдээлэл авлага болон олсон гэзэмшгийн тэл авлага мэдээлэл зараа зарлах боломжтой юм шүү. За зар дандараа та бүхэн ч гэсэн хөтлөгчийн зүгээс та бүхэндээ цаг үеийн холбоотой мэдээллийгээс багхан ч гэсэн бас дуулгаж байгаа. Сайн байна уу холбогдсон байна. За зарыг юм шиж яваа хэлээрэй. За 3 дугаар хороолын нэг өрөө байр яалтад бүрээс сунаа. 3 дугаар хороолын эцэст юм уу те? Тий, эцэст 77-оор зөвлөө 13-аас дуусаа ойлголцоод байна. 17 дахь сургуультай ойр нэг өрөө байр хөлсөсөн. Тий, 13. 13. За ойлголоо. 13-аас сургууль 77-аас. За ойлголоо. Нэг өрөө байр хөлсөсөн гэж юу жичгөө? Одоо октын дугаараа өгчөө. За. 91-44-98. 91-44-98. За ойлголоо. Зарыг бол авсан шууд нэвтрүүлгийг одоо дуусч байгаа учраас би таны зарыг бас 10 минут 10 минутын дараа бас 16 цаг тэг минутаас дахин масклистээс зарлаж өгье. За баярлалаа. За үзэгчтэйг одоо шууд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Үзэгч та бүхэн маань үргэлжлүүлээд 10 минутын дараа за масклист дээрээс зарын шууд нэвтрүүлгээс үргэлжлүүлэх хүлээж үзэх боломжтой. За 10 минутын дараа уулзъя. Түр аялалтай. Мэдээллийн лавлах 1919-50. Хэрэгтэй бол шууд залуу түнсэн хизээч ханаас ч үуч асуусан хариу шиндээ нэг хэмайтараа энэ дугаарыг мэд таны хүлээсэн ла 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 1919-50-аас бүгдийг асуу. Мэдээллийн лавлах 1919-50. Хүний өдөр тутмын хэрэглээ болсон бэлэн хувцсны үйлдвэрлэлээр бизнесээ өргөжүүлсэн Dent компани AD брендийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Анх 2002 онд хүнс үйлдвэрлэлээр гарааны бизнесээ эхлүүлж байсан тус компани 2014 оноос эхлэн зөөлөн оюутлын салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлжээ. Монгол улсад дутагдaltaй байсан зах зээл бол эрэгтэйчүүдэд зориулсан бэлэн хувцас. За тэгвэл Dent компанийн хувьд эрэгтэйчүүдэд зориулж хувцас хийхээр зорин оёмол зөөлөн бүтээгдэхүүний зах зээлийг судалжээ. Ингээд Монгол улсын бэлэн хувцсны зах зээл тэр дундаа эрэгтэй хувцсны орон зай сул байсныг Dent компани захирал олж харсан байна. Бидний өдөр тутмын хэрэглээний 60-аас 70%-ийг оёмол бүтээгдэхүүн эзэлдэг, харин манай улс нийт хэрэглээнийхээ 70-аас 80%-ийг импортоор хангасан хэвээр байна. Бэлэн хувцсны хувьд ч яг ийм статистик байдаг. За тэгвэл Dent компани хамт олон энэхүү дутагдaltaй байгаа зах зээлийг нөхөж импортыг оруулахуйц AD брендийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж эхэлсэн байна. Одоо эднийх амралт чөлөө цагаараа өмсгөд тохиромжтой эрэгтэй бэлэн хувцсыг үйлдвэрлэж байна. Анх дан эрэгтэйчүүдэд зориулсан гэрийн өмдөг үйлдвэрлэж эхэлсэн бизнес өнөөдөр 10-аад нэр төрөл болон нэмэгдэжээ. Тухайлбал эрэгтэй чөлөө загварын өмд, цамц, майк, богино өмд үйлдвэрлэхээс гадна зах зээлийн эрэлтэд нийцүүлэн жилийн 4 улиралд өмсгөд тохиромжтой нэмгэн зузаан загваруудаа гаргаж бүтээгдэхүүнийхээ нэг төрлийг нэмэгдүүлсээр байгаа юм ба. Dent компани хамт олон AD брендийнхээ төрөл загварыг нэмэгдүүлж өвлийн улиралд өмсгөх тохиромжтой хүн даун зузаан материалаар бэлэн хувцсыг үйлдвэрлэж байна. Ингэхдээ залуусын сонирхолд нийцсэн олон загварыг үйлдвэрлэлийг нэвтрүүлж байгаа бөгөөд таны биед төгс зохицсон бүтээгдэхүүн үйлдвэрлэх гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгах гээд таатай байна. AD брендийн бүтээгдэхүүний давуу талууд.
сайн чанарын давуугаар үйлдвэрлэсэн хажуу талын карматай, бүсэлгийн хэмжээг багасгаж ихсгэх бүчтэй, биед төгс сууж өгөх загвартай. Монгол хүний биед төгс тохирдог. Мөн бүтээгдэхүүний гол төвгийн эд болох материалын чанарт анхаарч олон улсын стандартад нийцсэн хүний эрүүл мэндэд ямар нэгэн сөрөг нөлөөгүй сайн чанарын давууг сонгодог байна. Эди брэнд энэхүү 4 жилийн хугацаанд үндэсний үйлдвэрлэгчдийн түүчинд болсоор байгааг тэдний хөдөлмөрийг үнэлсэн олон шагнал урамшууллуудаас харж болох юм а. Тухайлбал 2016-нд Монголын үндэсний худалдаа ажилтны танхимаас Эди брэндийг импортыг орлох онцлог бүтээгдэхүүнээр шалгаруулсан байдаг. За мөн Улаанбаатар түншлэл 2016 олон улсын үзэсгэлэнгээс шинэ бүтээгдэхүүн, 2017 онд жижиг дунд үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн үйлчилгээ технологи 2017 үзэсгэлэн яармагт Эди брэнд оюуны өмч улсын бүртгэлийн ерхий газрын хүндэт өргөмжлөл, мөн нийслэлийн засаг дарганы танхим газраас зохион байгуулдаг Улаанбаатар түншлэл 2017 үзэсгэлэнд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмрээ оруулсан өргөмжлөл зэргүүдийг дурдж болох юм а. Мөн дотоод гадаадын олон үзэсгэлэн худалдаанд идэвхтэй оролцдог нь Эди брэнд зах зээл танигдах боломжийг бүрдүүлж өгсөн гэж хэлж болох юм а. За гэхдээ гадны зах зээл гэхээсээ илүү дотоодын зах зээлээ бүрэн хангахыг илүүд үзэж байгаагаа тус компани хандлан онцолж байсан юм а. За манай Эди брэнд нь давуу тал нь хөвөн давуу материалтай хүний биед сайн сууж өгдөгөр нь давуу талтай байгаа. Салбарууд маань Мишель Экспо, Тумбаш, Хар орон, Дүнжин гаруй гэсэн салбарууд дээр байгаа. Үзэгч та бүхэн үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжиж Эди брэндийг сонгоорой. Монгол улсыг импортлогч биш, экспортлогч улс болгохын төлөө ажиллаж байгаа хөдөлмөрч хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. Эди брэндийн бүтээгдэхүүнийг үзэгчдаа Дүнжин гаруй худалдааны төв 278 дахь павильон, Хар орон худалдааны төвийн 5 давхарт 17 дахь павильон, мөн 3-4 дугаар хороолол Тумбаш худалдааны төвийн 1 давхарт болон номингийн салбар дэлгүүрүүдээр борлуулж байгааг дуулгахад таатай байна. Мэдээллийн лавлах 1919-50. Пицца идэх тусам улам амттай. Загадгийн үтс 11 33 22 77 1919-50. Шатараа мэлээ. Хонх дарлаа. Хаалга дагшлаа. 3322 толоо. Шатарлаа. За ойлгосноо. Шатарлаа. Хогтой. Наадах нүдний цэцгийн тайрал эмзэг цөөлөв. Мастер би хүний нүд рүү хатгаж чадахгүй байна мастер. Би зүгээр л чилжэн зүгээр дар. Зүгээр. Хаалгаа болоо. Одоо мастер яах вэ? Энийг сайхан боллоо. Ноён пицца 10 жилийн ноён минь төргий. Загадгийн үтс 33 22 77 1919-50.
Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин сөрөлт дуучин Түм үлзий амьдрал хэмээх гайхалтай тайзнаа дуучин жүжигчин хоёр хамтдаа дуулаж таны миний баяр гонгийг зүрхэнд минь дуулахаар зорьсон юм. Тийм ээ, тэд асаа циркийн тайзнаа 10 дугаар сарын 19-нд 19 цаг дээр ганцхан удаа 19:50 үнэгүй хүргэн дуучин Түм үлзий жүжигчин сөрөлт би чиний зүрхэнд байна уу? Гон бүтээлийн тоглолт. Mix Travel компани Улаанууд байгаль нуур ихтгэл тамбын аялалда намрын хямдрал зарлаа. Аялын үн 220 мянга боллоо. Байгаль нуурын иргэдээр амарч Улаанууд хотоор зугаалж ихтгэл тамбад мөргөх аялалда та бүхнийг урьж байна. 7 хоног бүрийн пүрэв гарагт 3 шөнө 4 өдрийн тогтмол аялалтай. Та бүхэн анги хамт олон албан байгууллага найз нөхдөөрөө хамгийн хямд аяллыг сонгоорой. Аялах утас 88-3 93 9664 92 92 Mix Travel компани. Улаанбаатар олон улсын кино наадам 2018 оны 10 дугаар сарын 22-ноос 28-ны хооронд 10 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байна. Наадмын хүрээнд дэлхийн алдарт Канны наадмын найруулагчдын 2-7 хоногийн 50 жилийн он шилдэг кино бүтээлүүд, онцлог хорон Оросын шилдэг кино бүтээлүүд болон 2017-оос 2018 онд бүтээсэн Монголын кино урлагт шалгарсан шилдэг кино бүтээлүүд болон Канн, Берлин, Торонто, Венец зэрэг олон улсын кино наадамд шалгарсан Австрали, Герман, Колумб, Исланд, Монгол, Оросын холбооны улс, Франц, Чили, Япон гэсэн 8 орны 16 кино бүтээлийг Тэнгис кино театрын дэлгэцнэ. Мэдээллийн лавлах 1919:50. Та 1919:50 зарын шууд нэвтрүүлэгтэй холбогдсноор эх орон даяар хамгийн олон давтамжтай, хамгийн хүртээмжтэй телевиз, FM, радио сувгаар болон Монголын цааны хамгийн олон давтамжтай Facebook пэйжээр хүссэн цагтаа өөрийн зар сурталчилгааг түгээх боломжийг 1919 мэдээллийн төвийн зарын нутагт олгож байна. За өдрийн мэнд үзэгчтэй шууд нэвтрүүлэг маань одоо бас 16 цаг 30 минутын маслын зарим шууд нэвтрүүлэг маань өргөжлөн хурж байна. Та бүхэн маань одоо 1919 холбогдоод хөтлөгчтэйгээ холбогдож холбогсноор таны доолоор болон хөтлөгчийн доолоогоор их орон дээр зараа зарлуулахаас гадна за шууд нэвтрүүлэг ажлын баган дээр мессежлээр урсгах нь за мөн доогоор байгаа урсгал зараар бас нэг удаагийн дамжтай тавны зарыг урсгаж зарлаж боломжтой юм шүү. За шууд нэвтрүүлэг маань бас маслсээр та бүхэнтэйгээ хамт 30 минутын хугацаанд хамтарч та бүхний зартай холбоотой мэдээлэл авлагаа болон олсон гэсэн бичгээрийн лавлаа мэдээлэлд нь хариулж бас зарыг нь зарлах боломжийг та бүхэнд олгож байна. За шууд нэвтрүүлэг маань бас ажлын өдрөд буюу 5-аас баасан гараг хүртэл та бүхэнтэйгээ бас өглөөний 8 цаг 30 минутаас оройн 18 цаг 30 минут хүртэл хамтаас Social TV маань явдаг бол өглөөний 8 цаг 40 минутаас эхлээд оройн 18 цаг 30 минут хүртэл за мөн ИТВ-ийн золон маслс их Монгол FM 99.7 радио дээр та бүхний зарыг зарлах боломжийг олгож байгаа юм шүү. За шууд нэвтрүүлэг маань одоо ИТВ телевизээс гадна за мөн 1919 мэдээллийн лавлах фичерсэн дээр лайв хэлбэр буюу Social TV маань хамт хөргөжлөх хүрж байгаа учраас та бүхэн маань одоо зараа өгснөөр их орон даяар болон хөтлөгчийн зүгээс болон таны дуу алгаар болон за маслс дээр таны бас зарыг маань хажуулсан баган дээр мессежээр урсгаж өгөн мөн доогоор байгаа урсгал зараар бас нэг удаагийн дамжтай зарлаж бас орлох уншиж өгөх боломжийг та бүхэндээс олгож байгаа юм шүү. За өгсөн зарууд ихтэй бас 1919-тэй мэдээллийн лавлахаас илүүдэд гаргадаг шинэ 7 хоногийн зарын сонин болон мөн 1919-тэй зар цэгмэн гэсэн зарын сайтн дээр туслах байршуулах боломжийг олгож байна. За та бүхэн маань ч гэсэн энэ зарын сан дээр ботоо хэлбэрээр зараа байршуулах боломжтой. Ботоо хэлбэрээр та бүхэн маань зараа байршуулахыг хүсвэл 94-ээс 19-тэй хугацаар холбогдоод за сонингийн ботоо зурагтай холбоотой зарийнхаа мэдээлэл авлагыг болон үн ханшийн мэдээллийн та бүхэн маань авах боломжтой. За бим гарыг бүр зарын сонин манаас хэвлэлтээс гадаг учраас энэ 7 оны бим гаригийн зарын сонингийн бас ботоо зураг манаас дөрж байгаа учраас та бүхэн манаас өмнөх хэрэглэгчдээс хэмжиж холбогдоод бас зараа байршуулах боломжийг та бүхэндээ манай зарын албанаас та бүхэндээ олгож байгаа юм шүү. За үзэгчдийнхээ шинэхэн заруудаас та бүхний зарыг уншъя. За шууд нэвтрүүлэг эхлэегүй байхадаас холбогдож өгсөн үзэгчдийнхээ заруудыг шууд нэвтрүүлэг ажлын баган дээр бас урсгаж бас зарлаж өгье. За үзэгчдийнхээ заруудыг урсгаж өглөө. Зөвлөгчин болон цахилгаанчин ажилд авна. Харилцаасны дугаар нь 91 гэрээс 23 80 91 гэрээс 23 80
10 дугаар хороолол Подвалын өрөө түрээс зөвлөм харилцаасны дугаар нь 99-38-3 99-38-3. За уурхайд ажиллах нэгтлэн ажилд аван сэлбийн талаар мэдлэгтэй даян маань програм дээр ажиллах чадвартай, тайлан мэдээгээ цаг тухайтан гаргадаг, баг удирдан зохион байгуулах чадвартай байх. Хаяг Болгарын элчин сайдын яам харилцаасны дугаар нь 9511 5442 гэсэн байна. Сайн байна холбогдлоо. За төслийн зах худалдаж яам харилцаасны дугаар нь 885511-6 885511-6 гэсэн байна. Зарыг нь хүлээн авсан амжилт хүсье. За төслийн зах худалдаж яам харилцаасны дугаар нь 885511-6. За уурхайд ажиллах нэрв ажилт аван сэлбгийн талаар мэдлэгтэй дайман програм дээр ажилладаг. За нэгтлэн бодогч мэрэгжилтэй хаяг Болгарын элчин сайдын яам харилцаасны дугаар нь 9511 5492 9511 5492 гэсэн байна шүү. Зарыг нь авсан байна. За толгой төлбөрлөлтөй өгүүлбэр том төхөөрөмжн дээр ажилчин цалинтай сургаж ажилд авна. 1 гаруй 100,000 төгрөг 2448-аар гарна. Харилцаасны дугаар нь 8870 8720 8870 8720 гэсэн байна шүү. За авцахлахаан компьютер онцлогоо хийж засварлан харилцаасны дугаар нь 8869 89 89 89 Сантехник селлесээр ажилд яаралт аван нэгээс дээш жил ажиллаж байсан туршлагатай. За хаяг Болгарын элчин сайдын яам харилцаасны дугаар нь 9511 5442. За сайн байна холбогдсон байна шүү. Ажлын дараахан үеийн 90 дараа. За ойлголоо. Хот ажиллах боломжтой БЦ английн жолооч, тогооч, өөрчлөгч, гэмтээр туслах ажилтны ажилд яаралт аван харилцаасны дугаар нь 99-94-45. За дараагийн зар нь баг нарын уурхайд ажиллаж байгаа өрмийн компанид өрмийн туслахаар ажилд залуусыг яаралт ажилд авна. Харилцаасны дугаар нь 99-94-45 зарыг нүлэн авсан амжилт хүсье. За баярлалаа амжилт хүсье. За зөвчөөхөө 2 зарыг хүлээн аваад шууд нэвтрүүлэг ажлын маган дээр хоёуланг энэс орсгож өглөө. За үзэгчийн маань бас шинэ 7 өдрийн зарын сэмдээс та бүхний зар маань сүлжээд нийтлэгдэнэ. Холбогдлоо. Сайн холбогдсон байна шүү. За сайн байна. Өргөгчийн шаварчин ажиллаа. За бичээд авъя. Урлагчин шаварчин ажилд авна өөрөө ажилд авах уу? Тэгээ болно. Дугаараа хэлээрэй. 8818 1010. Цалин өдрийн 60. 10-14 юм уу? 10-18. 10-18. Цалин өдрийн 60,000 төгрөг. За ойлголоо зарыг нүлэн авсан амжилт хүсье. За баярлалаа. За урлагчин шаварчин ажилд аван цалин өдрийн 60,000 төгрөг харилцаасны дугаар нь 8818 1018 гэсэн байна. 8818 1018 зарыг нүлэн авсан. За өгчих зарыг сүүл шуурмтлал дээр хүлээн аваад ажлын баган дээр мессеж барьж сонсож өглөө. За баг нарын уурхайд ажиллах байгаа өрмийн компанид өрмийн тусгаар ажил залуусыг яаралт авна. Харилцаасны дугаар нь 99-94-45 99-94-45. Холбогдлоо. Байна. Сайн байна уу? Холбогдлоо. Байна. Энэ дараа сонгоё. За дугаараа хэлээрэй. 99-18 0630. За ойлголоо. 99-18 0630. За 3 зарын уншаад өгье холбогдлоо. Зя байж байгаарай. За ворч брэндтэй байхгүй шүү. Байнгын зар хэрэггүй юу? За ойлголоо. Ворч За ойлголоо. Ворч брэндийн 54 арзмарын куртаг, Calvin Klein брэндийн богон куртаг зарам за мөн 99-60 12 80 дугаарыг зарам харилцаасны дугаар нь 99-18
тэг 630 гэсэн байна. За 2009 оны Торбото Subaru Forester автомашиныг зарна. Харилцагчны дугаар нь 9918 тэг 630 2 дахь зарна. Сүүлийн зарна Lexus 57 автомашины 20-тай 5 ширхэг дугуй обуудтай хамт зарна. Харилцагчны дугаар нь 9918 тэг 630. За 3. За баярлалаа амжилтсаа. Холбогдлоо. За удашигээ заруудыг шууд нэвтрүүлгээр хүлээн аваад шууд нэвтрүүлгээ ажиглалын баган дээрээс мессеж хэлбэрээр бас сонсож өгсөн байна шүү. За удашигээ 3 зарын гурвангийн урсгаж өглөө. За байрны заруудын бүгдийг нь бас устгачлаа. За 2009 оны Торбото Subaru Forester автомашиныг зарна. Харилцагчны дугаар нь 9918 тэг 630 9918 тэг 630. Lexus 57 автомашины 20-тай 5 ширхэг дугуй обуудтай хамт зарна. Харилцагчны дугаар нь 9918 тэг 630 9918 тэг 630. За багнаар хат ажиллаж байгаа өрмийн компанид өрмийн туслахаар залуусыг ажилд яралт авна. Харилцагчны дугаар нь 9910 94 45 9910 94 45. За шууд зарим нэвтрүүлгийн манайг одоо 1910-т мэдээллийн лавлахын дуудлагын төвдөрөөс та бүхэндээ шууд нэвтрүүлэлтэд амжилтыг хүргэж байна. За үзэгч та бүхэндээс Mass-Laser-аас 30 минутын хугацаатай буюу та бүхний зарыг бас Mass-Laser-аас зарлах боломжийг олгож байгаа. Яг одоо шууд нэвтрүүлгийн маань ч гэсэн бас 1910-т мэдээллийн лавлах пэйж хуудсан дээрээ лайв хэлбэрээр буюу сошиал ТV дээрээ та бүхний зарыг зарлах боломжийг та бүхэндээс олгож байгаа билээ. За хөтлөгчдийн зүгээс та бүхэндээс цагийнхтай холбоотой мэдээллийг бас хэзээхэн ч гэсэн жоохон бас мэдээллийг та бүхэндээс хүргэж байгаа. За 11-р сараас эхлээд эцэг их асар хамгаалагч багш сургах хүмүүжлэгчдийн оролцоотойгоор хүүхдийн зам тээврийн осол гэмтлээс сэргийлэх энэ төрлийн зам тээврийн ослыг тэглэх зорилгоор за Kinder Police буюу цэцэрлэгийн эргүүл ажиллаж эхэлж байгаа маань. За та бүхэн ч гэсэн энэхүү мэдээллээс дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн маань ч гэсэн 1910-с талгаа холбогдоод дэлгэрэнгүй мэдээллээ миний хань сууж байгаа мэдээллийн ажилтнуудаас буюу операторуудаас та бүхэн маань мэдээлэл авлагаа түргэншүүлэхэд цаг алдалгүй хөл авах боломжтой юм шүү. За төслийн зөв худалдаач явна. Харилцагчны дугаар нь 8855 11 тэг 6 8855 11 тэг 6. За гагнуурчин сантехникч Сэлэсэр нам даралтай ажил хийн. Харилцагчны дугаар нь 96 10 66 96 96 10 66 96 гэсэн байна. За Warch брэндийн 54 арзмарын куртаг, Calvin Klein брэндийн богино куртаг зарна. Харилцагчны дугаар нь 99 60 12 80. За дугаарыг бас зарна. 9918 тэг 630 9918 тэг 630. За хөдөө ажиллах боломжтой BCE английн жолооч, тоогооч, үүслэг кемпийн туслах ажилтнанд тус ажилд яралт авна. Харилцагчны дугаар нь 9910 94 45 9910 44 45. За сайн байна уу? Өдрийн мэнд үргийн холбогдлоо. 91-19-19 За битүүсээс салгаарай. Ачид нуруутай нурууны солд мэдрэлийн содол дарагдалж хож зөөлөн идэг гэмтэл зэргийг энтерэ хэрэглэхээр хангана. 5-9 төрлийн аппаратанд орно өдрийн 15,000 төгрөг, хаяг 3 дугаар нэлийн зүүн талдаа Jazz бензоколагийн зүүн талд 452 торт 205 татад ачид нуруутай. Харилцагчны дугаар нь 91 19 19 98 35 37 15 амжилтсая. За үзэгчдийнхээ заруудыг шууд нэвтрүүлэг дээр хүлээн аваад за шууд нэвтрүүлгийн ажлын маган дээрээс мессеж дээр урсгаж өгсөн байна. За хувьдаа жижиг тэрэгтэй хүний хоол хүргэлтийн жолоочоор ажил авна. Харилцагчны дугаар нь 9680 тэгтэг 72 9680 тэгтэг 27 9680 тэгтэг 27 гэсэн дугаараа шүү.
ZAR болдог буудан зар нь харилцаасны дугаар 8955 55 24 8955 55 54 дөрөв хаантай гэр түрээслүүлэн харилцаасны дугаар нь 8815 14 54 8815 14 54. За сэлбэгийн ашиглах хөргөгч зар нь харилцаасны дугаар нь 8830 35 44 11 гэсэн байна. 8830 35 11. Сантехник сэлэсэр ажил яралтай маань за нэгээс дээш жил ажиллаж байсан туршлагатай байх хаяг болгоор элчин сайдын яам харилцаасны дугаар нь 9511 54 42 9511 54 42. За сонгохон дөрөв байрлах дүүхэй худалдааны тэвэг 2 дахь төрөл бүрийн бараа шинээр ирлээ. Өргөнөөр ирж үйлчлүүлнэ. Харилцаасны дугаар нь 8857 52 55 8857 52 55 гэсэн байна. За борд тавс Джонс тавс хужир зарам харилцаасны дугаар нь 90 тэгтав 33 44 90 тэгтав 33 44 гэсэн байна. За Баян зүрх дөрөв 16 дахь хороололд 3-оор байр заран цэцэрлэг сургууль бүх гүйч сандаархан гал тоогоо 0 бааны өрөө тусдаа харилцаасны дугаар нь 8871 7073 8871 7073. За олон судлалын дэд сургуулийн дэргэдэг философи постэр шинжилгээний анги дөөн төлбөрөөс суралцуулах оюутны бүртгэж гэлээ. Харилцаасны дугаар нь 9016 9046 8811 36 20 8811 36 20 гэсэн байна шүү. За кино театрт үйлчлэгч ажил даван харилцаасны дугаар нь 9010 9241 9010 9241 хөтлөг шалгаруулж ажил даван харилцаасны дугаар нь 94-ээс 19-тэй 94-ээс 19-тэй автобусын барьцаалсан зээл олгож байна. За жишээ орлого нотлохгүй зээл судлахгүй урьдчилгаа 50% зээлийн хувь 2.5-аас 2.9%, зээлийн хугацаа 1-ээс 12 сар хүртэл нэмэлт шаардахгүй. Та түшинээ сонгоод зөвхөн цэвэр үлдээгээ ихэд болно. Харилцаасны дугаар нь 88 22 22 22. Сайн мэнэ холбогдлоо. Сайн мэнэ зар өгсөн. Зарыг хэмжиж аваа хэлээрэй. За 1-ээс 2 хүн. За 10-аар хороолол байлаа. 10-аар хороолол байрлалтай. Тийм 10-аар хороолол андууд 25 хавцаа байлаа. Нэг өрөө байр үрээс төрөө. За нэг өрөө байр хөлсөлсөн тий? Бэсти заагаад өгөрөө. Андууд болон 25 дугаар эмийн сангийн ойролцоо барилалтай нэг өрөө байр хөлсөлсөн гэж бичлээ. 10-аар хороолол. За ойлголоо андууд 10 дугаар хороолол 25 барилалтай зөв болох юм гэж. За өөр нэмэлтэн эсвэл дугаараа үлдээх үү? Нэг өрөө байр. Өнөөдрийн доктор байвал сайн байна. За 10 сарын 19-ний дотор юм байна өнөөдөр тий. За ойлголоо. Дугаараа үлдээгээрэй. Бүхний нэмэр ахгүй. Авна. За 90 27 67 14 өөр нэмэх дугаар байна уу? 90 88 64. 8864. За 1-ээс 2 хүн 10 дахь хороолол андууд 25 дахь эмийн сангийн ойролцоо за нэг өрөө байр хөлсөлсөн өнөөдөр буюу 10 сарын 19-ний дотор харилцаасны дугаар нь 90-ээс 27 67 14 90-ээс 88 64 зөв. Зөв. За баярлалаа амжилттай зарын мэдээ авсан. Ямар телевизээр хардаг вэ? Маслэ ЗТВ-ээс их Монгол FM 99.7. За баярлалаа. Юусэн дээр ямар хэдсэн яг одоо шууд нэвтрүүлэг манаас Маслэсээр явж байгаа шүү. Маслэр. Юношингийн 28 дээр гэсэн үг. За баярлалаа. За 1-ээс 2 хүн 10 дахь хороолол андууд 25 дахь эмийн санд барилалтай нэг өрөө байр хөлсөлсөн өнөөдөр буюу 10 сарын 19-ний дотор харилцаасны дугаар нь 90-ээс 27 67 14 90-ээс 88 64 гэсэн дугаараа шүү. За өчигшээ заруудыг шууд нэвтрүүлэг дээр хүлээн авсан. Шууд нэвтрүүлэг ажлын баган дээрээс мессежтэй та бүхний зарыг урсгаж өгсөн.
За дээдгэрийн сургалтын төвөнд Япон, Сингапур, Удмас арга барилаар эрэгтэй эмэгтэй өвчний 14 он гэрчимжил сүмгөө сургалтанд авирч байна. Барьцаа төлбөр нь 50,000 төгрөг, жил сургалт дуусны дараа барьцаа төлбөрийг 100% буцаа олгоно. Харилцаасны дугаар нь 91 91 77 91 91 91 77 91. За дүүхний ногоон хичээл дээр ээжд бэлтгэн харилцаасны дугаар нь 89 28 94 43 89 28 94 43. Дорны мөнх нар компани намрын хэмдрэл зарлаж байна. Намын харьцаа 6 хэмжээтэй Мансартко Паска машингаа 14 сая болгож байна. Харилцаасны дугаар нь 94 тгээс 94 тгээс 44 83 гэсэн байна. Сайн мэнэ холбогдлоо. Сайн байна нэ. За. Ихтэн байр түрээслэх зар өгсөн. За ойлголоо та зараа эхлээс нь хэлээрэй. Дүнжин гарав хороол. За дүнжин гарав хороололт. 108 дугаар байрны 3 өрөөг. 108 дугаар байрны 3 өрөөг. 3 өрөөг гаражийн хамт сарын 5200 мянган түрээс төлөхтэй удаан хугацаараа. Гаражийн хамт юм ээ те? Тий, гаражны хамт. Хөслүүлсэн ингээд. За төлбөр гэж бичиж байгаа би сая 200 мянга биччих юм байна те? Тий, сарын сая 200 мянга. Ааха. 6 сар буюу жилээр авна. 6 сар буюу. За яг одоо гэж байгаа бол нэгэн цаг мөчтэй явагддаг байгаа. Тэгээ таны зар маань бас шинэ 7 хоногийн зарын сонин болон мөн 1909-д зар цэгмэн гэсэн зарын сайтнд байшин гэсэн үг. Эсвэл та төлбөртэй зараа буюу байнгын зараар өгч болно. За мөн ботоо зургаар бас өгч болно. Байнгын зараар өгөхөр яах юм? За байнгын зар маань бол 7 хоногийн турш таны зар маань та байнга холбогдохгүйгээр таны зар маань өдөрт бас 2 шот нутруулаг маань буюу Master ZTV телевиз манаас 16 удаагийн тутамжтай буюу таны зар маань 60-аас 80 удаагийн тутамжтай өдөрт урсаад байна гэсэн үг. Та дахиж холбогдох байнгын зар өгөх юм ээ. За байнгын зар өгөхийг хүсвэл та дахин нэг дугаар тэмдэглээд авах уу? Тэгээ. За 94 тгээс 94 тгээс 19 тавь гэж байгаа. 19 тавь. За одоо 94 тгээс 19 тавь. Тий. За энэ зарынхаа усныхаа дугаарыг хэлээрэй та бас. За миний усны дугаар 86 85 65 86 65 1098. Өөр дугаар өгөхгүй юу? 94 65 1098. За сүүлийн дугаар нь хэлэх юм байна. 94 65 юм байна те. 1098. За та энэ дугаарлаа холбогдоод байнгын зар өгсөн юм аа гэд сая хөтлөгчтэйгээ холбогдоод бас авсан гэж хэлээрэй. За нөгөө дугаараа хилээдэлтэй унагчсан хидэгтэй. 94 тгээс 19 94 тгээс 19. Та 94 тгээс чижилгэл болно. За зөвшөөрмөн зар маань дүнжин гарах хороолол 108 дахь байрны 3 өрөө байр гаражийн хамт хөслөлөн сарын төлбөр сая 200 6 сараар буюу нэг жилээр нь авна. Харилцаасны дугаар нь 86 65 10 98 94 65 10 98 гэсэн дугаар шүү. За үзэгчийнхээ зараа шууд нэвтрүүлэг дээр хүлээн аваад шууд нэвтрүүлгийн ажлын баган дээрээс мессеж дээр сууж өгсөн байна. За олон улсын дээд сургуулийн олон улсын харилцааны докторантур, магистрантур, эдийн засгийн бизнесийн сургалтанд ажилтнууд авч байна. Харилцаасны дугаар нь 99 16 99 46 11 32 98 60 11 32 98 60 гэсэн байна шүү. Холбогдлоо. За самна холбогдлоо. Самна зар өгөх юм аа. За зарыг бичиж авъя. За хамтдаа шоу single party 11 сарын 2-нд single party гэсэн үү? Ааха. За уучлаарай манай дээрээс иймэрхүү зарыг хүлээн авах боломжгүй 20-тай зар дээр ордог байгаа шүү. Зарыг нь хүлээн авч боломжгүй байна. За баярлалаа. Бүлэгээд авах. Алло. Бэнэ. Арабэн. Бүр авах боломжгүй шүү. Тийм авах боломжгүй 20-тай зар дээр ордог учраас сурцах боломжгүй гэсэн. За уучлаарай баярлалаа. За үзэгч тапны зарыг бас хөтлөгчийн зүгээс бас зарыг нь сонсоод бас 20-тай зар дээр ордог бас тапны зарыг бас хүлээн авах боломжийг тавьсан байна. Санах ёстой ах шүү.
За 5-6 хэмжээтэй Falcon байшин торох зар нь жижиг вакуум цонхтой бүргэд таалагдсан ламперын таацтай. Харилцагчны дугаар нь 88 73 75 33 88 73 75 33 гэсэн дугаар шүү. За үйлчлэгч ажил 5 нь харилцагчны дугаар нь 99 22 65 12 99 22 65 12 гэсэн байна. За хувьдаа жижиг автомашинтай хүнийг хоол хөрвөлтийн жолоочор ажил 5 нь харилцагчны дугаар нь 96 80 72 96 80 27 96 80 27 гэсэн байна. За Lexus 57 автомашины 20-той 5 ширхэг дугуй ободтой хамт зар нь харилцагчны дугаар нь 99 18 630 99 18 630. За 2000 оны Toyota Subaru Forester автомашиныг зар нь харилцагчны дугаар нь 99 18 630 99 18 630. За багнарын уурхад ажиллагт байгаа өрмийн компанид өрмийн туслахаар ажил залуусыг яаралтай ажилдаа нь харилцагчны дугаар нь 99 10 94 45 99 10 94 45. За шууд зарын нэвтрүүлгийн маань одоо 1919 мэдээллийн лавлахын дуулахын зүрээс та бүхэндээ шууд нэвтрүүлгээ дамжуулах хүргэсээр байгаа. Үзэгч та бүхэн маань одоо 1919 мэдээллийн лавлахтай холбоотой зарах боломжтой юм шүү. Сайн байна уу өдрийн дүргээ? За зарах ямар зарах вэ? Юу? Саната таваас яаралтай явдаг. Саната 5 автомашина. За яаралтай хэм сарна. За хэдэн онд үйлдвэрлэдэд хэдэн онд орж ирсэн бэ? Одоо явдаг саната тав. За хэдэн онд үйлдвэрлэгдсэн бэ? Манайхаас зарын сайтаас энэ зарыг оруулах гэж байгаа аахгүй юу? Мен 2014 онд 2003 оны 2014 онд орж ирсэн. Зөв талдаа юу, буруу талдаа юу? Зөв талдаа. За зөв талдаа. Дизель механик. Бензин. За дугаар хэлээрэй тэгвэл. За утасныхаа дугаарыг хэлээрэй. 80 77 58. За ойлголоо. За зарыг нь бас дутуу байгаа болохоор бас сайтаас оруулах боломжгүй байгаа шүү. Юу нэ? За сайтаас зар нь бас дутуу байгаа болохоор оруулах боломжгүй шүү. За 2003 оны 2014 онд орж ирсэн төв талдаа Sonata 5 автомашины гарстай хэмжээр нь харилцагчны дугаар нь 80 77 57 58 гэсэн байна. За үзэгчийнхээ зарыг авсан шууд нэвтрүүлгийн ажлын багаан дээр мессежээр урсгаж өгж байгаа. За та бүхэн мандаас зараа буюу автомашины зарыг өгч байгаа бол та бүхэн манд ч гэсэн за тодорхой бас бүрэн гүйцэд хэлээрэй. Та бүхний зарыг бас 1919 зар цэгийн гэсэн зарын төрөлцсөн сайтн дээрээс үн төлбөргүй бас байршуулах буюу зургийг нь бас хамт оруулж байгаа учраас та бүхний манаас зар маань за зөвхөн бас автомашины зар манаас бүтэн бас зөв талтай өрүүлэлт зэрэг бүх төрлийн мэдээлэл ба та бүхэн манаас дэлгэрэнгүй бас өгөхөөр хэрэгтэй шүү. За үйлчлэгч ажил 5 нь харилцагчны дугаар нь 99 22 65 12 99 22 65 12 гэсэн байна. За түүх нийгмийн ухааны хичээл дээр эшт бэлтгэн харилцагчны дугаар нь 89 28 94 44 89 28 94 43. За дорны мөнхнөр компани намрын хэмдэл залууж байна. 8606 хэмжээтэй Масалко Палка бишинга 14 сая болгож байна. Урьдчилгаа 4 сая төгрөг 11 сарын 5 болон 11 сарын 20-ны өдрөө захиалгана. Харилцагчны дугаар нь 94 TG 44 83 954 44 83. За Баянзэрх 4 16 дахь хороолол 3 өрөөд байр заран цэцэрлэг сургууль бүх үйлчлэгэнд ойрхон галт байгаа 0 ванны өрөө тусдаа харилцагчны дугаар нь 8871 7073 8871 7073 гэсэн байна. За олон судлалын дээд сургуулийн дэргэдэг пласа болторын шинжилгээ онын дэвн төлбөрөөс суралцуулах оюутнуудыг бүртгэж эхэллээ. Харилцагчны дугаар нь 99 16 99 46 88 11 36 20 88 11 36 20. Кинотеатр дүүжлэгч ажил 5 нь харилцагчны дугаар нь 99 12 41 99 92 41. Хөтлөгч шалгаруулж ажил 5 нь харилцагчны дугаар нь 94 TG-с 1950 94 TG-с 1950. Автомашин барьчилсан шуурхай зээл олгож байна. Жиж орлого нотлохгүй зээл судлахгүй. Урьдчилгаа 50% зээлийн хөө 2.5-аас 2.9% зээлийн хугацаа 1-ээс 12 сар хүртэл за нэмэлт шаардахгүй. Автомашинаа сонгож зөвхөн цахим үнэлгээтэйгээр ирэхэд болно. Харилцагчны дугаар нь 88 TG 22 22 22 86 TG 2 22 22.
За сайн байна уу холбогдлоо? За сайн байна уу? За зарах. Улаастад. Хашаанд. Улаастад хашаанд. За. Гэртээ айлыг буулгана. Гэртээ айл гэсэн үү? Гэртээ айлыг буулгана. За гэртээ айл болгоно. Гэртээ айлыг буулгана. Яахгүй. Гадрын зүйлс авахгүй. Манаач хөлс өгөхгүй. Нэг амтраас авахгүй. Нэг хүнийг буулгахгүй. Гэр бүлийг буулгана. За ойлголоо. За. Энэ дугаараа хэлээрэй. За үзэгчд манаас хөтлөгчд манаас усны дугаар бас харагддаггүй учраас та бүхний зарыг бас хүл авах боломжгүй. Саяны хэрэглэгч манаас дахин холбогдож орж ирээд усныхаа дугаарыг заавал хэлэх ёстой шүү. За шууд нэвтрүүлэг буюу яг одоо хөтлөгчтэйгээ холбогдож өгсөн зарыг хэрэглэгчдийн манаас дугаар нь бас харагддаггүй байгаа шүү. Та бүхэн манаас энэхүү бас зүйлийг бас мэдэх ёстой шүү. За саяны хэлэгч манаас дахин холбогдож орж ирэхээс усныхаа дугаарыг хэлээрэй. За баян хошны зэс салааны шийцэс хашаантай үн төлбөрөг айл буулгах нь харилцаасны дугаар нь 96 техник 61 64 99 3 14 16 99 3 14 16. За шууд нэвтрүүлэг маань яг одоо бас мастерс дээр өндөрлөж байна. Та бүхэнтэйгээ хамт 16 цаг 40 минутаас буюу за 10 минутын дараа ит бизнесээр уулзлаа. Түр баяртай 10 минутын дараа уулзцгаая. Мэдээллийн лавлах 1919-50. Зорьсон газарт тань саадгүй хүргэнэ. Зол баярыг тань түүчээ болно. Зоогийн ширээнд тань амтны минь замын дүтээр тань хүргэнэ. Засгаж асуух бүгдийг манайхаар үйлчлүүлсэн тань баярлалаа. Амжилт хүсье. Мэдээллийн лавлах 1919-50. Мэдээллийн лавлах 1919-50. Энэ энгийн чулуу биш. Энгийн чулуу биш.
Эх орны түүхий дээр Монгол дон бүтээв. Монгол базалт компани. Барилгын материалаас хэмдийг сонгох нь мөнгөө хэмнэж зардал багтаа байшин барьж байгаа юм шиг санагдах нь бий. Гэвч дараа нь тэр хэмнэлтийг тогтохдоо дулаахан амьдрах гэж зарцуулсан мөнгөөрөө буцаагаад төлж байгаагаа хүмүүс тэр бүр анзаардаггүй. Хэмнэлсэн зардал бүхэн бодит хэмнэлт болж чадаж байгаа юу гэдгийг эргээд нэг бодож үзье. Цахилгааны төлбөр өндөр гарах, түлээн үрсэндээ их мөнгө зарцуулах зэрэг урсгал зардлууд таны хэмнэлтийг хэмнэлт биш болгож хийдэмий өргүү зардлыг ихсгэж байдаг. Тэгвэл миний байшин тогтухтаа дулаан дуу чимээнээс сайтар тусгаарлагдсан мөн эдийн засгийн хэмнэлттэй байх ёстой. Базалт вүүл энэ бүх асуудлыг нэг дор шийднэ. Хүн бүр зүс царай үзэл бодлоор өөрч нэг л адилхан зүйлийг хүсэж байдаг. Бүгд өөрийн амьдралдаа сайн сайхан зүйлийг хүсэж, амар амгалан бас жаргалтай, дулаан, тогтухтай амьдрах нийтлэг нэг хүсэлтэй. Хүмүүс амьдралдаа олон чухал шийдвэр гаргадаг хэдий ч өөрийн гэсэн байшинтай болох шийдвэр хамгийн чухал шийдвэрүүдийн нэг болтгоо. Байшингаа чанартай материалаар барих, зөв бүтээгдэхүүнээ олж чадах хэсэг нь таны сонголтоос л хамаарна. Зөв сайн сонголт бол таны амьдралтаа оруулж буй нэгэн том хөрөнгө оруулалт болж чадна. Эх орны түүхий дээр Монгол дон бүтээв. Монгол базалт компани. Энэ бол энгийн чулуу биш. Би мэрэгжлийн хөгжимчин хүн. Гэртээ уран бүтээлээ хийдэг болохоор олон цагаар бэлтгэлхийг шаардлагатай байдаг. Гэвч хөгжмийн чимээ гарахаас үргэлж болгоомжлдог. Хүүхдүүдээ унтаж байхад ажиллах юм бол тэдэндээ улам илүү олон цаг зарцуулах хэрэг гардаг. Иймд надад дуу чимээнээс сайтар тусгаарласан ажлын өрөө юу юунаас илүү чухал шаардлагатай. Өмнө нь би энэ шийдлийг олж чадаагүй байлаа. Харин одоо миний гэр бүл бас ажил минь хамтдаа байж чаддаг болсон. Энэ бол энгийн чулуу биш. Та байшингаа барихдаа галын эрсдлийг хүрэн тооцоолж чадсан. Хүмүүс галын аюулгүй байдлыг
зөв багаж хэрэгсэл ашиглах гэж ойлгодог. Тэгвэл галын аюулгүй байдал нь анх таны ямар барилгын материал сонгосноос эхэлнэ. Та өөрийн байшингаа галж чадахгүй найдвартай байлгахыг хүсдэг. Хэрвээ би таны өмнөөс сонгохгүй энэ материалыг сонгох байсан. Энэ бол байгалийн чулуугаар хийсэн барилгын дулаалга. Эх орны түүхий дээр Монгол дом бүтэв. Сайн байна уу монголчуудаа, намайг Жанар гэдэг. Миний хувьд 1998 оноос хойш энерги эмчилгээ үйлчилгээ хийж хүмүүсийн зам мөрийг засч ирсэн. 2017 оны 3 сард Монгол улсад хүрэлцэн ирсэн байгаа. За ирсэн даруйда Баян Улгийн аймаг болон Баруун аймгийн ард түмэндээ өөрийнхөө мэддэг чаддаг зүйлээрээ тусалж энергиэр эмчилгээ үйлчилгээ засал зэргийг хийгээд байна. Танаа улсад ирэх болсон шалтгаан гэвэл Аравт Монголоос маш олон жуулчид очдог. Тэр үед Үзбен гэдэг Монголын иргэн намайг энергиэр засал хийдэг гэдгийг мэдээд Монголд очихыг хүссэн. Монголын маань ард түмэнд энэхүү эмчилгээ үйлчилгээгээ үзүүлээч гэдэг саналыг тавьсан юм. Тэгээд л Монгол орныг зорин ирээд байна. Миний хувьд маш олон орнуудад очиж байсан, надад бурхан тэнгэрээс заяасан энерги хүч болоод өөрийнхөө биед байдаг мэдрэмжээрээ бусдад эмчилгээ хийж зам мөрийг нь засдаг гэж тайлбарлаж болно. Өөрийнхөө чаддаг бүхнээрээ хүмүүс тусалж энэ маань олонний талархлыг хүлээж байгаа. Аравт гэхэд олон сар байрлаж хүмүүсийг эмчилсэн, за мөн Москва, Турк хамгийн сүүлдэл гэхэд Солонгост урилгаар ажиллаад ирсэн. Миний хийдэг гол зүйл бол өнөөдрийн нийгмийн ороо бусгай үед хүмүүсийн ажил үйлс нь бүтэхгүй, амьдрал зам мөрөө олохгүй байгаа. Эрүүл мэндэд нь асуудал үүссэн гэд энэ бүгдийг би өөрийн биед байдаг энергийн хүч мэдрэмжээр эмчилж зам мөрийг нь засч байна. Надад хандсан хүмүүсийг харцаагаан хил амнаас хамгаалах, ажил үйлс бүтэхгүй байгаа бол зан зүгийг нь зааж өгөх зэргээр олон зүг ядарсан, зүдэрсэн, өвдсөн, шаналсан хүмүүст тусалж байна. За үүндээ ч миний хувьд маш их баяртай явдаг. Оцсон газар бүр маань амсайтай хүндэтгэлтэй хүлээж авдагт нь талархдаг. За энэ бол нэг ёсондоо би хүмүүст буян үлдэж байна гэж өөрийгөө дүгнэдэг юм а. Миний энэ бүх энергийн хүч мэдрэмж өвдөөцөөс өвлөгдөж ирсэн гэж хэлж болно. За энийх энерги хүчийг би аав ээж хоёр талаас өвлөж авсан. Манай аавын аавал гэхэд мундаг отож хүн байсан. За тухайн үедээ маш олон хүнд буян үлдэж авсан гэж ярьдаг. Намайг жоохон байхад миний аав нас барсан. Нас барахынхаа өмнө энэ охин хүнд буян үлддэг ирээдүйд их энерги хүчтэй хүн болно гэж хэлсэн байдаг юм. Аавын маань хэлсэн тэр буян, тэр их эрч хүч авьяас бэлэг надад заяасан юм болов уу гэж боддог. За одоо ингээд аавынхаа хэлсэн гэрээслэл ёсоор олон хүмүүст буян үлдэж өөрийнхөө чаддаг бүхнийг хийж явна. Хэлсэн ярьсан болгон маань хүмүүсийн амьдралд тус болж ажил үйлс нь өөдрөг бүтэмжтэй байдагт нь би баярлаж явдаг та. Миний хувьд Бурхны судраг, Куран судраг гол гарын авалгаа болгодог. Куран судрагт бичснээр нүглийг арилгах, буйныг авижуулах талаар олон зүйлийг бичсэн байдаг. Тэрээс сургаал номлолыг их сурвалжаа болгон барьдаг. Хүмүүс над дээр ирээд үзүүлэхэд би тухайн хүний нэр болоод төрсэн жилийг нь асуудаг. За ингээд л тухайн хүний бүх зүйл надад тодорхой харагддаг. Хамгийн ихэнд тухайн хүний биед байгаа бүх хар энергийг биеэс нь цэвэрлэж, дараагийн шатанд тухайн хүний зам мөрийг нь засах тухай хэлж ярьдаг. Хэрэг тухайн хүн өөрөө ирэх боломжгүй бол ах トゥ хамаатан садан зургийг авч ирээд засал хийх боломжтой. Өнөөдрийн нийгэмд архийг уудаг хүмүүс архинаас болж ажил амьдралаа алцаар байна. Архины амралтай хүмүүс над дээр маш их ирж байгаа. Эдгээр хүмүүс засал хийгээд тодорхой хугацааны дараа архинаас гаргаж байгааг хэлмээр байна. Зарим нэгэн сарын дараа гарсан байхад 2-3 хоногийн дараач архийг бүр мөс орхисон тохиолдол байна. За харин зарим хүмүүс тухайн хүний онцлог ч юм уу 2-3 сар цаашлаад жилийн дараа архийг бүрэн хайж чаддаг. Ийм хүмүүс надад эргэж ирээд би архиухаа болсон баярлаа гэд талархлаа илэрхийлдэг. Өнөөдрийн нийгэмд хүн болгонд байдаг олон асуудлууд байна. За жишээлбэл гэр бүлийн амьдрал, гэр бүл салалт, үл ойлголцод гээд банкны зээлнэсч болж хүмүүс маш их дарамтанд орсон харагддаг. Энэ бүхнийг би ганц Куран судраа бариад энэ бүх хүнд байдлаас нь гаргаж чадна. Хүмүүс өөрийнхөө цаашдын зам мөрөө яаж залах, бизнесийн үйл ажиллагаагаа хэрхэн өргөжлүүлэх гэдгийг би биш, энэ чигтээ Куран судар тэгээд миний биед байдаг энерги надад тусалдаг. Одоо миний үйлчлүүлэгчдийн дунд банкирууд, олонний танил, нэр нөлөө бүхий хүмүүс их ирдэг. Тэр хүн болгонд би цаашдын зам мөрийг нь зааж өгч тухайн хүндрэлээс нь гарч олон зуун гэр бүлийг амьдралтай холбож зээлийн асуудал, мөнгөний асуудалд нь ч тусалж байна.
Монгол улсад ирсэн даруйдаа ховдод 50 хоног эмчилгээ хийсэн байгаа. За тэгэхэд ээж нь архины хамааралтай 10 сартай хараагүй хүүхэд байсан. Хүүхэд нь огт хараагүй байсан бөгөөд би энэ Куран судрынхаа хүчээр тэр хүүхдэд эмчилгээ хийсэн байгаа. За хүүхэд маань эмчилгээний явцад бүрэн хараа орсон. За мөн ховдод даралт харгасан хүн байсан. Ямар ч эмчилгээгүй болчихсон гэд надад хандсан. Тэр хүнд эмчилгээ хийсний үр дүнд тухайн хүн маань хөл дээрээ босоод одоо алхаж байна. Мөн хүүхэд гаргаж чаддаггүй өрийн зулаа өнөрлөж чадахгүй байгаа хүмүүс ч надад ихээр ханддаг юм а. За энэ мэтчлэн эмчилгээ удаан шаардлагатай зам мөр нь уягдчихсан, амьдрал нь урагшилгаа байсан хүнд хүмүүс надад ханддаг. За тэр хүмүүсийг болдог бол замыг нь заагаад өгөх юмсан, засал хийгээд өгөх юмсан гэж болсны үндсэн дээр эмчилгээний хоногийг уртасгах тохиолдол олон байдаг юм а. За миний хувьд Улаанбаатарт 5 сард ирсэн. За ингээд над дээр маш олон хүмүүс ирж байна. Өдөрт 24 цагаарч ажиллах тохиолдол гарсаар байгаа. Тэгэхээр монголчуудын амьдрал хүнд байдалд орсон байгаа нь харагдаж байгаа юм. За эдгээр хүмүүстэй хийсэн заслынхаа үр дүнг үзэх, нэгэнт хийсэн үйлчилгээгээ дуусгах гээд тодорхой хугацаа заахгүй эмчилгээ үйлчилгээгээ үзүүлж байна. Монголд ирээд ажилласан энэ хугацаанд над дээр ирж байгаа хүмүүсийн бараг 90% нь архинаас хамааралтай гэж ирдэг. Архинаас болж амьдрал нь сүйдсэн, ажил үйлс нь бүтгээ байсан. Өөр хүүхэд өнчирсэн зэргээс харахад монголчуудын хувьд муу мухай бүхний илэрхийлэл нь архин байна гэсэн дүгнэлтэнд хүрч байна. Гэхдээ монголчуудын хувьд маш их хүчирхэг хүмүүс шиг санагдсан. Юмыг ойлгох, хүлээж авах тал дээр миний очиж байсан бусад улс орнуудтай харьцуулахад онцгой чанар харагддаг. Би сайн хэлж мэдэхгүй. Маш их зоригтой шийдэмгий хийснээ хийдэг хүмүүс шиг санагдсан. Үүнийг над дээр ирж байгаа, үйлчлүүлж байгаа хүмүүсийн ярьж хэлж байгаа зүйлээс хүлээн авч байгаа. Урагшаа тэмүүлсэн би чадна гэсэн зоригоос нь харж олно. Үүнийг би Чингис хааны удамд монголчуудын ген цуснд нь байдаг болов уу гэж харсан. Мөн Монголын нийгэмд голдуу харцаан хилам атаачтай их байгаа санагдсан. Сайн явж байгаа хүмүүсээ үздэггүй, сайн явж байгаа хүмүүсийн хөлтөнд тэг болдог. Эсвэргээрээ муу явж байгаа хүмүүстэй тусалдаггүй. Ой гутрал бүтэлгүй гэр бүл, үр хүүхэдгүй нөхөр сүдэргүй 30-40 хүрсэн эмэгтэйчүүд их байдаг юм билээ. Энэ юутай холбоотой гэхээр нөгөө л архитектуртай холбоотой. Миний хувьд тийм олон хүний замыг заслаа. Одоо бол бүгд амжилттай, бүтэмжтэй байгаа нь монголчуудын тэр гент нь байдаг дайчин чанарт нь байгаа болов уу гэж бодож байна. За мөн Куран сударт маань байдаг судрын маань ичид оршиж байгааг ч хэлмээр байна. Куран судрын нэгэн адил монголчуудын хүндэлдэг буддийн шашны философч гэсэн байдаг байх. Хүмүүсийн ажил үйлс нь яагаад бүтдэггүй юм бэ гэхээр нэгдүгээр бие биедээ атаархсан атаачтай. Нэг нэгэндээ муу зүйлийг их сандаг. Гэтэл таны хийсэн энэ бүх муу зүйл эргээд өөрт нь муу зүйлийг хураагаад идэг гэдгийг мэддэггүй. Хар санаа хорлол атаажтай бусдад дандаа саад болдог. Бусдыг хорлох гэдэг муу юм сандаг хүмүүсийн бусдад хийсэн бүх хар муу зүйл нь өөрт нь эргээд ирдэг. Өөрийнх нь ажлыг урагшлуулдаггүй. Би үнийг ирсэн хүн бүрт хэлдэг. За ингээд хамгийн сүлд хэлэхэд таны дайсан жисэн тэр хүндээ дандаа сайн сайхан зүйлийг бодох хэрэгтэй. Эсвэргээрээ таны ботсон муу энерги бүр өөдөө хайсан чөлөө өөрийн толгой дээр гэдэг шиг зүйл болно. Үүнийг би санаагаараа хэлж байгаа юм биш. Үүнийг хэдэн зуун мянган жилийн түүхтэй бүхэл бүтэн Куран судар гэх шинжлэх ухаанаар хэлчихсэн байна. Ер нь хүмүүн гэдэг амтан өөрийнхөө амьдралаа сайн сайхыг хийгээвэл ажил нь бүтэхгүй байсан ч өөр утгаараа барьж хүнд муу зүйл бодохгүй ариун замаар хүнлэг инрэнгүй чанарыг эрхэмлэж чадвал ямар ч өөршөр ямар ч муу мухай зүйлээс зайлж чадна гэдгийг хэлмээр байна. Тиймээс ч Монголын ард түмэн энэ бүх зүйлийг мөрдлөг болгох хэрэгтэй. Дэлхийд 3 том шашин байна. За тэгвэл Куран сударт альва зүйлс зүсэг бишрэлтэд хандах хэрэгтэй гэж заасан байдаг. Бурхны сударт ч мөн адил бичигдсэн байдаг юм билээ. Хүмүүс би сүсэг бишрэлгүй гэж ярихыг би их сонссон. Гэхдээ Бурхны ариун сударт бол ямар ч шашны ном судрыг хүндлэх хэрэгтэй. Альва сүсэг бишрэлтэд хандах хэрэгтэй. Сүсэг бишрэл гэдэг зүйл нь тухайн хүнийг зөв замд нь оруулж өгдөг ичид гэж ойлгохыг нийт үзэгчдэд хэлмээр байна. Дарны гайхамшигт бүжгийн төрөл бол яхаарахгүй белли дэнс буюу бэлхүүсний бүжиг. Анх ойролт орнодын жирэмсэн эмэгтэйчүүдийн дунд үүссэн энэхүү бүжгийн төрөл
өдгөө дэлхийн өнцөг болон дэлгэртлээ хөгжөөд байна. Тэгвэл гуайлах бэлгүүсний нууц болох belly dance бүжгийн төрөл Монгол улсад орж ирээд 10 жилийн нүрийг үзэж байгаа юм. Үүнийг Монголд анх үндэслэгч нь belly dance-ийн Аз дэлхийн аварга Монголын belly dance-ийг хөгжүүлэх төвийн тэргүүн Баярмаа юм а. 2009 оноос хойш мэргэжлийн түвшинд хичээллэж багшилсан түүний хувьд өдгөө өөрийн Баярмаас belly dance байдаг хөлөө бэнийгээд үйл ажиллагаанд тунга амжилттай эхлээд байна. Kami doon kasi kahit sila siya. Ini ada kita. Slide. Oh, nak tak? Cantik ni deh. Juga begitu. Mana betul jadi? Yang kau tinggal di situ berapa? Nak mixer langsung, jadi dapat langsung juga na. Ya, tak nak swing. Belly dance нь 12 нуглаа гидсний гөрвөлзөх хөдөлгөөнийг сайжруулж, голын хий болон нуруу бүзүүний суулт, шохоожилтыг бүрэн арилгадаг тустай. Эмэгтэй хүнийг хамгийн дур булам харагдуулдаг өвзөг, уй, бэлгүүсний ялгарлыг маш сайн хөгжүүлэхээр онцлогтой бүжгийн төрөл юм а. Миний хувьд гэх юм бол би belly dance-аар хичээлээд 3 жил болж байна. Тэгээд энэ бүжгийн онцлог гэх юм бол одоо хүний биеийн галбирыг хэцүү засдаг. Тэгээд би их бүхтэр нуруутай байсан. Тэгээд бүхтэр нуруунаасаа болоод өсдөхгүй их намхан байсан. Тэгээд тасглаа сайн хийгээд энэ бүжгээр хичээлснээр би өндөр болоод нурууны шохоожилт арилаад өндөр бол биений галбир хэцүү болж засагдсан байгаа. Сэмцгийн үзэгчтэй. За яг нэвтрүүлгийн энэ хэсэгт би та бүхэндээ арьс ашиглахын талаар зөвлөгөө олон боломжтой хичээгээ өөрийн манай belly dance-ийн хажууд салбар болгоны хажууд юу нь бол LPG ультра салон байд юм аа. Тэгэхээр энэ салоны үйлчлэгийг орж яг болроо хичээгээ нүүрний яг тал дээр нь хийж үзүүлээ. Тэгээд яг бодит үр дүнг үзэгчтэй хүргье гэж бодсон юм аа. Тэгээд болроо хичээний талаар цогсон дөртгод бол болрогч мандаа өглөө 9:30 ангийн манай belly dance шав байгаа. Тэгээд ер нь аль бүхнээсийнхэн манай belly dance-аар хичээлэх боломжтой байдаг гэдгийг та болрогчийг харуулсан ойлгож байгаа хаа. Тэгээд болрогч бол яг хэд томж байгаа л ойлгож байгаа.
Хэдий явж байгаа. Тэгээд 6 яв. Хичээл нь болохоор 3 дахь хичээл. 3 дахь хичээл нь одоо явж эхэлж байгаа. Тэгээд танд юу ямар санагдсан? Билий дэсних бай. Надад бол их сайхан санагдсан. За эхний ер нь хэдэн удаагийн хичээл танд үрдүн өгч байгаа санагдсан. Одоо 2 дахь хичээлээс эхлээд надад үрдүн өгч байгаа санагдсан. Тийм. Нуруунд аягүй сайн. Тийм, нуруунд аягүй сайн. Тэгээд эндээш хөөрөлтөнд аягүй сайн. Тийм. За үзэгчдээ сонсож байгаа. Тэгэхээр бэлэг дайс байна. Нуруу хүзүү шохоожилт морилт суулт энтрийг застгаараа бэлэг дайс бүжиг маань маш гайхалтай дэмжлэгийн тасгал хөдөлгөөн болдог бахны эрүүл мэндийн талаас. Тэгэхээр манаас одоо үзэгч дотор бас өндөр наснууд авал би одоо өндөр настай болсон юм чинь хөдөлгөөн бүжиг нь явж болохгүй гэхэл өөргөө ингээл хүмүүс бодлороо ингээл цаажилчдээ шүү дээ. Тийм нь бол тэгэхээр ийм юмд явж болдог бахнэ гэдэг бас боломж манаас үеийнхэндээ урам гэж байгаа хаа. За бас бүтээр яах гээд ингээд зогсож байгаа юм гэхээр боловмогч би одоо хамтын баяр болж байгаа болохоор боловмогч баярлуултаа өнөөдөр ингээд фри зөвлөсөн байгаа. Одоо би танд ямар билүү өгч байгаа гэж ямар билүү өгч байгаа вэ гэвэл LPG ультра үйлчлэгээндээ таныг би 5 удаа өмнөө явах хэрэг. Оо ямар гоё. Тийм билэрж байгаа шүү. За тэгэхээр манай энэ аппарат өөрөө маш гайхалтай. Нүдний одоо шар өөхлөлтийг арилгадаг. За мөн дээрээс нь нүүрний сэвт толгой арилгана, хацрын улааныг арилгана. Нүүрний одоо гүний тэр одоо бохирдол пүүдрийн хор олон жилийн тийм пүүдрийн хор гэж байдаг штэ. Арсны тэр хортлогуудыг тайлдаг. Тэнийг үдгээ оролдоор шууд мэдэгдний. За тэгээ нүүрний бүх хүчлийг бүгдийг нь арилгадаг юм гайхалтай ультра аппаратыг оруулж ирээд дуудаг байна миний би. За тэгэхээр энэ гайхалтай гоё үйлчлэгийг 5 удаа арах нэ. За тэгээ хоёул үйлчлэгийг авах. Тийм. За үзэгчтэй болгоогчтой үйлчлэгний хадараа эргээд танартайгаа бол байж байна. За болгоогчийн нүүрт нь харуулаг байгаа. Талаа ерөөдөө бол одоо гаргаж өрт нь үзүүлье. За болгоогчтой тань нарах. За ямар мэдэрч ирж байна? Оо ямар гоё юм бэ? Сто гоё мэдрэмж төрж байна. Тэг яасан бэ? Одоо яг яасан? Ингээд энтэл маань татаад ингээд энд байсан өршлөн маань багасаад энд байсан өршлөө маань багасаад айгуу тухмахны өршлөө гэдгүй баг. Заавал ямар ч одоо тий мис хэрэглэхгүй ийм сайхан одоо өөрхийн боломжуудыг олгож байгаа. Тэгээд яг одоо үзэж байгаа нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдтэй би хамтын баярын мэнд хүргэе. Үзэгчдээ бүгд л ээжтэй бүгдээрээ л өндөр настай ээжүүдийгээ баярлуулахыг хүсэж байгаа хаа. За өндөр наснуудын ааж дээрээ эмэгтэйчүүдийгээ за мөн ирчүүдийгээ ч юм адил яг одоо 9927 4005 99 31 62 64 88 20 70 гэсэн утас руу таад маань холбогдоод гоо сайхандаа цаг аваад болон бэлэг дэнс бүгдээрээ та бүхэн маань 50% хөнгөлөлтөд явах эрхийг бэлгэлж байна үзэгчтэй тийм үзэгчтэйг бас баярлуулж байгаа тийм ээ. За тэгээ уцтай ч холбогдоод бүгдээрээ клуб дээр ирээд эрүүл зөв хоолой дотроос ойшлуулаад тийм дийлмээ аваад за тэгээ VIP үйлчлэгэнд манай бэлэг дэнст чинь алхаа гიშгэ гэж ордог. Яагаад тэр алхаа гიშгэ буруу харах шилбний булчин гадагшаа яргээд кальпита хүмүүс маш их орж ирээд байна. За тэгэхээр эдгээрийг бүгдийг засдаг байгаа. Тэгээ нурууны бүх төр суулт мөрөлт хүртэл халаатай холбоотой гэдэг шүү үзэгчтэй. Тэгэхээр тэр болгонд яа маш анхаарах хэрэгтэй. За гол юм би дандаа нойр ярддаг тийм ээ. Би таньж дандаа нойр ярддаг шүү дээ. Тэгэхээр ерөөхдөө бол нойрны дэглэм гэдэг юм. Ахыг ядгаа тайлдаг тэрхүү дэглэмийг хоолтой, нойртой бүх зөвлөгөө гимчтэй өгнө. Тэгэхээр энэ бүх үйлчлэгээндээ одоо ороод та бүхэн маань 50% өнгөлт явах хэрэгтэй болж байгаа шүү. Тэгээд маш олон нүүрний орж байна. Бэлэг дэнст мейкапын сургалт өөргөө зөв бодох мейкапын сургалт. За дараагийн хэсэг рүү орцгаая бүгдээрээ. Та 1995 зарын шууд нэвтрүүлэгтэй холбогдсноор эх орон даяар хамгийн олон бүрдэмжтэй, хамгийн хүртээмжтэй телевиз, FM, радио сувгаар болон Монголын цааны хамгийн олон гомдчтой Facebook пэйжээр хүрсэн цагтаа өөрийн зар сурталчилгааг түгээх боломжийг 1919 мэдээллийн агентлагийн зарын нутагт олгож байна. Утасны зөвлөх авнаа.
Гоо сайхны тасагт худалдааны зөвлөх ажил авнаа. За. Утасны дугаар нь? Энэ дугаар. За, утасны дугаараа хэлээрэй. 91 99 82. 91 82. Тий. За, зарын нөлөө авлаа. Яг одоо мастер телевизийн эфирээр зарлаж өгье. За, өөр нэмэх дугаар байгаа юу? Баггүй. За, яг одоо мастер телевизийн шууд эфирээр зарлаж өгье. Зарын нөлөө авсан. За, Баянзүрх дүүрэгт гэртээ Номын супермаркет дотор за гоо сайхны тасагт худалдааны зөвлөх ажил авна. Харилцагчны дугаар нь 91 82. 91 82. За. За, яг одоо шууд зарын нэвтрүүлэг маань мастер телевизээр үргэлжлэн хүрч байна. Мастер телевизээр шууд зарын нэвтрүүлэг маань 30 минутын хугацаанд үзэгч та бүхэндээ үргэлжлэн хүрдэг байгаа. Үзэгч та бүхэн маань яг одоо 1919 дугаарт холбогдож өөрийн зараа өөрийн тухайлгаар замгөлөгчийн тухайлгаар зараа зарлуулах боломжтой. Таны яг одоо зарлуулж байгаа зар хөтлөгчийн хажууг манд мессеж хэлбэрээр урсгаж 1919 зарцгийн минь сайтад байршин 1919 за энэхүү зарын санал хэвлэгдэж хэрэглэгчдийн гарт за өн төлбөргүй хүрдэг байгаа үзэгчтэй. Хэрвээ үзэгч та бүхэн маань энэхүү зарын саналд фото зурагтай зараа хэвлүүлэхийг хүсэлтэй байвал 94-ээс 1950 дугаараас фото зурагтай зарынхаа рекламынхаа талаар мэдээлэл авахгаа аваарай. Холбогдлоо зараа хэлээрэй. 10 онд үйлдвэрлэгдсэн 17 онд орж ирсэн. Үйлдвэрлэгдсэн 17 онд орж ирсэн. 2017 онд орж ирсэн. За. Эсэн 5. Яг машин зарлаа өнөө маргааш. Энэ дотор авал шууд даун зайдаг юм. Татчаа гарах бол даун зай. За, автомашин яралтай хямд зарна гэж биччихв. Татчаа гарах бол яралтай өнөө маргааш юм. Гадагшаа гарах болсон тул яаралтай хэмт зарна. Зөв үү? За, өөр нэмэх зүйл байгаа юу? Харилцагчны дугаар нь 90 техник 43. 90 41 43. За 2010 90 61 43 41. За 2010 онд үйлдвэрлэгдсэн 2017 онд орж ирсэн SN5 автомашин. За яаралтай зарна гадагшаа гарах болсон тул за яаралтай хямд зарна. Харилцагчны дугаар нь 99 41 43 99 61 43 42 зөв үү? 99 41 43. 99 41 43 99 61 43 42. Техник 43. 90 61 43 41. За. Хоёр дугаар нь зөв байна. За холбогдсон байрлаа. Таны зарыг тэмдэглэж явлаа. За одоо хөтлөгч ажиг маань мессежээр урсгах болно. За холбогдлоо зараа хэлээрэй. Сайн байна уу? 8855 За төслийн зөв худалдаж явна. Харилцагчны дугаар 8855 11 6 8855 11 6. Төслийн зөв худалдаж явна. Харилцагчны дугаар нь 8855 11 6 8855 11 6. 1.5 тонн ордог усны сав зарна. Харилцагчны дугаар нь 8617 90 сервис 8617 90 сервис.
10 дугаар хороолол подволын өрөө түрээс лүүлнэ. Харилцагчдын дугаар нь 99-ээс 38-3, 99-ээс 38-3. Үзэгч та бүх маань яг одоо 1950 дугаарт холбогдож өөрийн зараа зарлуулах бүрэн боломжтой. Lexus 475 Land 200 Plus 1011 автомашин байнга худалдаж авна асуудалтай байж болно. Байнга худалдаж авна харилцагчдын дугаар нь 8811 2030 8811 2030. Баянзүрх дөрвч чалуунд барилалтай дөрвөн хоолны сүлжээ ресторан тогооч үйлчлэгч ажилд амна харилцагчдын дугаар нь 9910 за 4038 9910 4038. Бүх төрлийн Япон солонгос автомашин худалдаж аван засвартай байж болно. Харилцагчдын дугаар нь 919280 9112 за 5427 8858 2888 8858 2888. Баянзүрх дөрвөх БЦЕ англиалтай за англитай туршлагатай 45 хүртэлх насны эрэгтэйг дуудлагын жолоочоор ажилд авна. Харилцагчдын дугаар нь 8998 4873 за 9988 9438 9988 9438 гэсэн байна. Зарим хэлсэн. Малчин ажилд авна харилцагчдын дугаар нь 9584 тэг 680 9584 тэг 680. Үзэгч та бүх маань яг одоо хөтлөгчтэй холбогдож бүх төрлийн зарын талаар лавлгаа мэдээлэлээ бүрэн авах боломжтой. За одоо ажиллаж байгаа 30 ков шаарлаа зарна харилцагчдын дугаар нь 8883 63 73 86 техник 2680 86 техник 2680. Сонгоныхан дөрөв 5 шат барилалтай хүнсний үйлдвэр зөвлөлтөж угаагч ажиллам харилцагчдын дугаар нь 9667 6188 9667 6188. Төмөр зэс гуйл хайш ган ширэм аккумулятор өндөр үнээр худалдаж авна. Мөн автомашины кузов шинэ хуучин турбо авна. Харилцагчдын дугаар нь 99-6 21 52 9915 7921 9819 9917 Хаягдал төмөр хаягаар очиж авна эвдэрсэн автомашины төмөр худалдаж авна. Харилцагчдын дугаар нь 88-ээс 841 88-ийг 73 81 88-ийг 7381. Яг одоо үзэгч та бүх маань 1950 дугаар та холбогдож хөтлөгчтэй холбогдъё гэж хаалгснаар өөрийн зараа өөрийн тухайлаар зам хөтлөгчийн тухайлгаар зараа зарлуулах бүрэн боломжтой. За хөтлөгч ажил авна харилцагчдын дугаар нь 94-ээс 44 94-ээс 19-тэй 94-ээс 19-тэй. Холбогдлоо зараа хэлээрэй. Гранд Марк 2-ын бүүсүү авна. Гранд Марк 2-ын бүүсүү авна. Зөв. Яагаад 89 90 40 53 88 0682 887682. За Гранд Марк 2 автомашины 0682. За Гранд Марк 2 автомашины хөөсөө худалдаж авна. Эдэнгүй байж болно. Зөв. Тэно? Багтна мэдээ. За зарын за тэмдэглэж авлаа. Авчихсан байлаа. За Гранд Марк 2 автомашины косо худалдаж авна. Эдэнгүй байж болно. Харилцагчдын дугаар нь 8870 682 89-ээс 4153 89-ээс 4153 зарын хилаасан. За одоо ажиллаж байгаа 30 ков шаарлаа. Зарна харилцагчдын дугаар нь 8883 6373 8883 6373. Сонгоныхан дөрөв 5 шат барилалтай хүнсний үйлдвэр дүүлчлэгч угаагч ажил авна. Харилцагчдын дугаар нь 9667 6188 9667 6188.
Аягдуул төмөр хаягаар очиж авна нэвтэрсэн автомашины төмөр авна. Харилцагчны дугаар нь 88-ээс 8841 88-ээс 8841. За яг одоо үзэгч та бүхэн маань холбогдож өөрийн одоо ажиг маань мессежээр урсах болно. За мөн зарын энэхүү сонинд маань хэвлэгдэж хэрэглэгчдийн гарт үнэлгээ хүргэгдэх болно. Үзэгч та бүхэн маань энэхүү зарын сонингоо гэртээ хүргүүл авахыг хүсвэл за 94-ээс 1950 дугаараас за энэхүү зарынхаа талаар лавлгаа мэдээлэлээ за мөн сонингийнхаа талаар лавлгаа мэдээлэлээ бүрэн авах боломжтой. Энэхүү сонин дээр та бүхэн маань фото зурагтай зараа байршуулах боломжтой. Фото зурагтай зарынхаа талаар мэдээлэл авалгаагаа 94-ээс 1950 дугаараас мэдээлэл авалгаагаа авраа үзэгчтэй. За малчин ажилд авна. Харилцагчны дугаар нь 80 63 22 80 63 22. За гэр бүлийн малчин сайлч ажилд авна. Харилцагчны дугаар нь 95-ээс 50 19 95-ээс 50 19. Төслийн 100 худалдаж авна. Харилцагчны дугаар нь 8855 11 6 8855 11 6. За 2006 оны 2014 онд орж ирсэн Toyota Corolla машин за яарлаа. Зарна харилцагчны дугаар нь 91 89 82 99 4 42 33 99 4 42 33. За Тэгрийн сургалтын төв нь Япон, Сингапур, өвөрмөц арга барилаар эрэгтэй эмэгтэй өсчний 14 хоногийн эрчимжүүлсэн сургалтанд аварж байна. Барьцаа төлбөр 50,000 төгрөг. Жишээ сургалт дуусны дараа барьцаа төлбөрийг 100% буцаа олгоно. Харилцагчны дугаар нь 91 97 91 91 77 91. Баян зүрх дүүрэг 14 дугаар хороо наран туул захын хойд талд гэр хорооллын дахин төлөлтөнд орсон барилга барихад тохиромжтой ус дулаантай холбогдох боломжтой газар зар нь харилцагчны дугаар нь 99 45 26 64 88 46 26 64 88 46 26 64. Баян зүрх дүүрэг 16 дугаар хороолол 3 өрөө байр зар нь цэцэрлэг сургууль бүх үйлчлэгэнд ойр гал тогоо 0 ван тустай харилцагчны дугаар нь 99 71 70 73 99 71 70 73. За үзэгч та бүхэн маань яг одоо 1950 дугаарт холбогдож массыг телевиз үзэгчтэй мөн сошиалын үзэгчтэй зараа зарлуулах бүрэн боломжтой. За эсхий дээвэр туурах зар нь харилцагчны дугаар нь 98 22 55 85 98 22 55 85. За портер автомашин худалдаж авна. Харилцагчны дугаар нь 86 95 48 44 86 95 48 44. 204 Crown автомашин зарна. Харилцагчны дугаар нь 86 17 86 17 86 17 86 17. 1.5 сая Sonata 5 автомашин зарна. Харилцагчны дугаар нь 98 22 55 82 95 98 22 55 85. За портер автомашин зарна. Авна. Харилцагчны дугаар нь 86 17 86 17 86 17 86 17 гэсэн байна. За сэлэнгийн зүг хараад төвтэй ойрхон худагтай хашаа байшин зарна. Харилцагчны дугаар нь 88 94 94 54 90 94 94 54 94 За бүх төрлийн фонограм онлайнаар хямд зарна. Хүүхдийн болон нийтийн дууны фонограм мөн морин хуурын болон ардын хөгжмийн фонограм зарна. Харилцагчны дугаар 80 15 36 40 80 15 36 40. За хотын төв цэл ботхонд хаус түрээслүүлнэ. Харилцагчны дугаар нь 94 техник 74 техник 94 техник 74 техник. Үзэгч та бүхнийхээ зарыг яг одоо сошиал ТV үзэгчтэй за мөн Масти телевизийн үзэгчтэй зарлаж байгаа шүү. За сайн байна уу? Холбогдлоо зарайлаарай. 2010
За 2010 оны 2013 онд орж ирсэн зөв үү? 2017 онд. За. За. За үзэгч маань өөрийн утасны дугаараа үлдээлгүй. За мөн зарынхаа текстийг за бүрэн хэлэлгүй. За уцаад асууллаа. За 2010 онд үйлдвэрлэгдсэн 2017 онд орж ирсэн SN5 автомашин. За яралтай хямд зарны харилцагчдын дугаар нь 9960 41 43 9960 41 43. Сайн манайх холбогдлоо.